Сайн бацганы үзэгчдээ энэ төвлөлт станд тууд баярлалаа. Улаан бал ярилцлагын манай ээлж дугаар эхэлж байна. Өнөөдөр манай өрөөнд Монгол Ардын Хувьсгалт намын гүйцэтгэгч нь юу лээ? Одоо байхгүй шүү дээ, тий? Татан бүгдсэн намын. Өчтөр татан бүгдсэн. Гүйцэтгэгч нь гишүүн. Эдийн засгийн ухааны доктор тийм ээ. Доктор Баярхүү ирсэн байна. Сайн байна уу? Сайн байна. Монсоникын Баярхүү гэдгээр монголчууд нэлээд сайн таньд тийм ээ. Эдийн засгийн ухааны доктор, та хаан доктор хамгаалсан? 95 онд Москвад. Москвад та. Таны докторийн ажил ямар сэдвээр байсан? Хорс Монголын гадаад худалдааг одоо шинэ зах зээлийн нөхцөлд оптимизац буюу дахиж тохиргоо хийх гэсэн тийм зүйл байсан. Яг энэ гэдэг. Яг энэ. Тэр чинь хөгжилтэй шүү дээ. Хөгжилтэй шүү дээ. Социал систем үеийн гадаад худалдаа шүү дээ. Тэр чинь шинэ зах зээл үү гэдэг. Би энийгээ дагана. Би өөрөө тэр үед нэг неолиберал онд өгтлөө өнөвшсөн. Нэх гоё чөлөөт худалдаа байдаг. Гоё чөлөөт бизнес хүн өөрөө чадвартай болдгийг тэгж итгэдэг байсан учраас нэг тэрийгэ бодоод инээ төрчих байхгүй юу. Тэгээд та болдгоо байдгийг нь өөрөө биеэр нь мэдрээд 95 онд сая доллар Монгол улсын валютын нөөц 50 сая Америк доллар байхад 1 сая төгрөг Германда хийцэн явжсэн хүн шүү дээ. Тэр чи юуны гавь юу вэ? Чөлөөт эдийн засгийн гавь байгаагүй юм. Уу яг яг одоо тэр үеийнх үед бидний бүгдийнх нь үнэхээр үнэмшижсэн юм тэр. Тэр гавь юм. Аа. Яг юм нэг замыг бид нэг дайраад өнгөрөхөл ёстой байсан юм шиг үл. Туулаад байна. Одоо зарим хүмүүс нь туулаад байгаа. А би бол зүгээр болж өгвөл хурдан дайрч өнгөрөөд оншоо тавиад дараагийн юмд орчихсон гэж боддог үү. Та бол гараа явцсан юм байна лээ. Дайраа. Тий, дайраа гараа явцсан. Тэ өнгөрчихгүй юу. Тий. За, сайхан зүсэж байна уу? Сайхан, сайхан, сайхан зүсэж байна. Би таныг ярьслагадаа ер нь оруулах юмсан гэж их олон бодсон. Яг тэгэхээр эдийн засгийн ухааны доктор гэж байгаа. Тэгээд та бас их олон сонин содон санаа их гаргадаг. Ер нь монголчуудын нэг сонсож байгаагүй шин тутам санаанууд их ярих юм. Тэгээд сүүлд энэ хувьсгалт намын та 16 онд хувьсгалт намын гишүүн болсон. Тэгээд гүйцэтгэх төвчөний гишүүн байжгаад сая намын нэгдэлт ингэ байж байгаа. Тэгээд энэ хоёлоо онцгой дарааллын үед энэ нам татан буугдсан шалтгаан ягаад хувьсгалт нам байж ядаад салсан гэр бүл буцаад нийлээд юу болоод өнгөрөв? Та бас харьцангуй шулуухан ярьдаг учраас шулуухан ярих байх гэж найдаж байгаа. Энэ яг ямар процесс болоод өнгөрөв? Тэгээ яг ингээд эхлээд би өөрөө яагаад Монгол Ардын Хувьсгалт гишүүн болчихов гэдэг ярих зүг байх л та. 90 оноос мэдээж хэрэг саний хэлдэг тэр 95 онд Монгол улсын валютын өс 50 сая доллар байхад би 95 оны 3 сарын 20 хэдэнд байхад сая доллар хийгээд банк байгууллаа явж исэн юм багхгүй юу? Харманаасаа. За тэгээд Ардын банк нэг гэж нефть импортлогдсон компани Махинпек Центерт 3-5 сая долларын зээл өгсөн явж идэг байсан юм багхгүй юу? Тухайн үед. Тэгээд саний асуугаад байгаа шүү. Үнэхээр бид тэр үед бол сайхан нийгэмтэй учирцсан, сайхан байна гэд. А би бол ерөөс энэ улс төрийн сонигтөгчгүй. Сайхан чөлөөт зах зээл, авиас үед бизнесээ хийгээд тэгээд болж өгөх хүнд худлаа илчихгүй. Олон хүнтэй хамтаа сайхан явъя гэдэг тийм их хөдөлгөөлтөд явж исэн юм. А ялангуяа би өөрөө арчил талын хүн. Анхны социал демократ нам гэдэг талтай байхгүй юу? Тэгвэл гончигдэрж Баабар, Ааган Бат гэдэг бид нар бол нэг намынхаа. Гэтэ би социал демократ намд 97 онд ирсэн. Тэгээ 2000 онд арчлын төлөө намууд бүгдээрээ нэгдээд Монголын арчлын нам гэж болоход ямар нэг гишүүнгөө явж явж байгаа. Тэгээ сая 2016 оноос Монгол Ардын Хувьсгалт нам дээр ажиллаж явж хагаад 20 оны сонгуулийн өмнөхөн 19 оны эцсээр гишүүн болсон юм. Гишүүн болтгон сайхан юм ба шүү дээ, тий? Яг сонгуульд орох гишүүн болсон юм. Тэгэхээр яг би олон жил өөрөө угаасаа энэ буруу тогтолцоо. Энэ төрийн буруу тогтолцоо 2 оны үндсэн үйлээр бий болсон. А хоёрдугаар энэ төр тогтолцоог аюулгүй хаймар болж үүмүүлдэг, бодлуулдаг нам гэдэг бүтцийг шүүмжилж явдаг хүн байхгүй юу? Нам буруу. Яг энэ намын өнөөгийн байж байгаа нь хэлбэр бол буруу. Эннээс болж Монгол улс одоо хамгийн их хохирч байна. Намууд гэдэг. Тэгээд намд эсэд идэг. Тийм, тэгээ яг хуу тэгээд гол эссэн юм юу юм гэхээр яг миний хараад идэг уу юу? Би өөрөө энэ арчсан намынхантайгаа арчлынхантайгаа их олон жил хийх гэж чадаагүй. Үндсэн хуулийн буюу тогтцооны шинжилгээ асуудлыг яг хов хүнийхэн үед бол эхлээд энэ хөө дарахтаа нэлээсээ ойлголцсон. А энэ хөө дараа маань өөрөө одоо байж болох тэр албан тушаалуудыг улс төрийн одоо замыг бүгдийг туулцсан хүн. Тэгээ яг хоёр талаас нь битэр ярилцахад бол яг бид нар яриа суугаад бол энэ сүүлийн 30 жилийн амьдралыг бол ер нь их мэдэн шүү дээ хоёр талаас. Аль аль нэг нь арчил талдаа их явж ирсэн, нөгөөх нь махан талдаа, ман гэдэг талдаа явж ирсэн хүмүүсийн хувьд. А би бизнесийн
нэлээд туршлагатай гүнд нэсэн хүн. Нөхөрөө улс төрийн хөв. Тэгэхээр бид нар ингээд хоёр таасаа ярилцаад байгаа. Тэгээд нэг 2016 оноос хойш нийлж хийсэн юм энэ шинэ үндсэн хуулийн төсөл юм. Тэгээд энэ төслийг хийгээд тэгээд улс төр 3 удаа явсан. Тэгний дараа миний ихтгэл өмшөд одоо энэ хөө дараа бол энээсээ буцахгүй юм байна. Яг хийх юм байна. Тэгээд 16 онд наад чинь байсан юм. Байгагүй. 16 оны сонгуулийн дараа. Тэгээд та 16 онд хөсөлт намд ажиллаад гэсэн чинь. Тэрний шалтгаан сонгуулийн дараа واخгүй юу? Сонгуулийн дараа. 16 онд гэсэн 16 оны сонгуулиар одоо манай талигаа шинэ баяр. За одоо манай энэ Босоо Ганбаатар. Бид хэд нийлээд их орончтын өвсөл гэж байгуулад тэгээд сонгуульд орж ирсэн 7 хүн. Одоо баг бие тагч яг уу. А тэгээд Ганбаатар манд дарханд дэвшээд гарч чадаагүй. А би хаан уул дэвшижсэн. Манай шинэ баяр манд Чингэлтэй гэх мэт ингээд талигаач. Тэгчээ бид нэр 16 оны сонгуульд аль нь чараагүй өвсөл болж орчод. Тэгээд тэрний дараа намраас нь эн хүү тахтаа уулзаад энэ шинэ үндсэн хуулийнхаа төсөл төр угаасаа бид шинэ үндсэн хууль гэж маш их ярьдаг. Тэгэхээр харин тий хувьсгалт нам дээр хамтарсан эхлэн наад үндсэн сонгуулийн дараа наад үндсэн хууль чинь биш эхлээд нэр дэвшсэн мэн штэ. Биш нэр дэвшнэ бол тустай байхгүй хувьсгалт нам хамаагүй штэ. Тий. Тий. Тэгээд тэрнийхээ дараа нь очиж хамтарч ажиллаад дагаад явж биш бүр ингэсэн. За. Талбай дээр одоо манай анх голын мөн хууль штэ. Тий. Ан голын мөн хөөр бид тэдний чи бид чи шинэ үндсэн хуулийн төсөлгээд бас их төсөлтөө яваад байгаа. Тэгэд талбай дээр явж исэн чи энэ хөө дараа энийг барьцсан бүүнээр явцгаж байна. Яасан гэж чи бид нар төслийг хийчихэд тэгээ бэлгшээгээ талбай дээр явж байгаа юм гэдэг. Ордны өмнө, хаадын өмнө тэгээд тэгвэл яахс одоо бид нар хүүхдийн ордон дээр очиод эндийнхээ танилцуулга хийх гэж байгаа. Тэгвэл бид нар яваад очигээд тэгээд нөгөө мөн хөөр талайга шинэ байл бид бас дахиж очиод тэгээд тэдний энэ хөө дараагийн тэнд танилцуулж байгаа энэ арга хэмжээнд нь оролцоо. Энийг үзээ тэгэд эхэлчихгүй юу? За тэгвэл энэ дээр нэгдсэн гол үйлс санаа нь юу вэ? Энэ та бүхний боловсруулсан тэдний боловсруулаад таны тэмцсэн үндсэн хуулийн гол үйлс санаа нь юу вэ? Гол үйлс санаа нь одоо яг одоо маань бидний яриад байгаа. Би бол ямар их хэл үншилтэй байдгийг хэрэг 92 онд би нөгөө ёстой нэг уянаас алдуурсан нохо шиг бизнес хийгээд гадаад таны явж исэн хүн багхгүй юу? Тэрөөс энэ төрийг тэр манаа сайхан одоо энэ гоё арчлагчд Баабар гончгдэрж, Батүл элбэгдэрж болон нөгөө талд байж байгаа махан намын нөхдүүд нийлж байгаа энэ төрөө аваад гарчих юм багч одоо тоодгүйсэн багхгүй юу? Мөн үү. Тэгэхээр эргээд ингээд нөгөө амьдрал ахгүй болохоо болоод хэцүүдээд үр зээлэндээ барагдаад монголчууд тэгээ миний судалдаг нөгөө өргөө монгол гэдэг сэдвийг судлаад дэлхийн түүхийн үеийн монгол яац гэдэг ингээд үздэж эхлэхэд 92 онд манай үндсэн хуулийг зүгээр санаатаа оруулж яад Азийн сан гэдэг нэртэй байгуулга тэгэж энэ Чэмэдгуа галигач Санжийн баяр Мэнц сайхны их сайхан махын тэ бүгдийг Вашингтон авчивч сайхан сургалтанд хамруулж ирж хагаад тэгээ үндсэн хуулийн төлсийг шургуулад батлуулсан байгаа. Тэр одоо миний өөрийн сүуд нөхөс судалснаа штэ. Тэгээ бид нар юу алдцсан гэхээр юусе бид нар тэрэн дээр тэр сонгодог хилээд байгаа нөгөө Монтескё гэд нэрлээд байдаг шиг буюу арт түмний гол одоо хууль тогтоох хэрэг мэдлээ өөртөө шууд сонгодог байх хэвээр. Гүүц засаглаа өөртөө шууд сонгодог байх хэвээр. А шүүх засаглаа өөртөө шууд сонгодог байх хэрэгтэй. Тэгээд тэр байгаад байгаа тэр юм ерөөсөө хэрэгжээгүй. Улсын хурал нэртэй бүгдийг бодлуулдаг нэг юм 76 толгойтой жимшгийн мангас шиг бүтцийг хийцэн гэдэг оншин дээр очицсан явж байсан. За би тэнд оншин дээр очицсан явж байхгүй. Ингээд тайлбарлаа явчмаар. За. За. Тэгэхээр тэрийг яах гээд хийсэн гэж үзэхэр манад Кыргызэд гээд ерөөсөө хуучин социалист орнууд байна шүү дээ. Тэрэнд орж ирж байгаа тухайн тэр газарт байж байгаа Бедагийн чимэдчих хүмүүс нь ямар хуу хэмжээнд юм ойлгодог гэсэн тэрэнд нь тааруул шургаж хагаад энэ хуучин сасрнуудыг бол бүгдийг үндсэн үйл нэртэй тийм эзэнгүй юмар шургуулад энэ жоохон самурцал байдсан байлээ. Эзэнгүй юмараа. Тийм эзэнгүй өөрөөр хэлбэл юу гэх вэ? Эзэнгүй гэдэг нь юу юм гэхээр арт түнээ сонгогдсон төр нэртэй нь хариуцлага хүлээдэггүй. Мөн хариуцлага хүлээдэггүй шүү дээ. Тэгэд дараа нь 4 жилийн дараа дахиад нэг дараагийн хүмүүс нь гарч ирэл төр гэж нэрлэгдээл яваад идэг. Тэр хоорондын газар нутгч бүгдээрээ сайхан лиценз байдлаар барьцсан тавигдаа алга болчихдөг. Арт хүмүүс үр зээлэнд ороод яваад идэг. За тэнгүүт нь тэр асуудлыг нь тэрийг асуудал гэж үзэж байгаа юм байна. Тэр асуудлыг нь энэ үндсэн хуулиар яаж шийдэх гэсэн чинь та тэмцсэн. Тэр одоо энэ дээр бид нар яриад ерөнхийдөө байж болох одоо тэр дэлхийн үндсэн хуулиуд хөгжилтэй орно гэж үзээд шүү дээ. За. Тэрэн дундаас яг мэдээж ирэх жишээ болгоод үзэхэд их төгс гайг нь бол Америкийн үндсэн хууль байгаад байгаа. Америкийн. Одоо яг тэр институтүүдэд байгуулсан. Тэрийг эргээд сонгож байгаа байдал хариуцлага тооцож байгаа. Хоёр танхимтай төлөөллөөр сонгодог гэдэг тийм. Тэгээ яг хөө тэгэхээр мэдээж Монгол дотоод хоёр хуваа гэж байна. Одоо чи наад чиг ингээд жоохон тэнгэр шүтлэг Монгол ёс заншил Монгол гүн ухаан сонигддаг одоо тэгээд уул усныхаа төлөө тэмцдэг манай мөнхөө бид нар шиг нөхдүүд нь бол
бүр эхнээсээ эхлээ 10 цуутын тогтолцоотой төрөө байгуулна. Тэгэхдээ тэр хоёр танхим байхмтай юмнуудын орчин юм аавна гэдээ бид нар нэг талын туйл болчиход байгаа. А одоо энэ жоохон орчин үеийн талын юм инхэ төрөлтэй хүмүүс шиг болохоор шууд орчин үеийн талын юм одоо 10 цуутын тогтолцоо өнөөдөртөө Монголд хэцүү учраас шууд ард түмнээсээ олонхоос нь шууд сонгогддог. Тэгэхээр доод танхим нь пропорционалаар дээд танхим нь намгүй сонгогддог байгаа гэдэг. Ингээд ярьсаар байгаад энэ хувилбар дээр бол ерөнхийдөө бид нар санал нийлж байгаа. За тийм юм байна. Эхний удаадаа бол шууд одоо эртний монголчууд чиг нөгөө гуравтын хот айлын зарчим тэгээ 10-т 100-т явахаар хэцүү юм байна. Тийм учраас зүгээр яг өнөөдөртэй байгаа энэ дэлхийд одоо бас арчил гээд хүлийн зөвшөөрөгдөд 200 жил болцсон загварын дээр нэгэ тохиролцож ойлгоцож байгаа нь тэр. Тэгээ яг энэ дээр би санал нийлсэн учраас энийг аваад цуг бас уус таяр нэлээ хамт явсан ярилцсан. Тэгээ яг орхиш нөгөө зохион байгуулалтаа туршлагатай хүн дээр нь уус таяр намын сүлжээтэй учраас энийг нийтдээ 400 гаруй мянган хүнд бас танилцуулж дэмжлэг авч чадсан шүү дээ. За ямар ч сан хоёр танхимтай болъё. Тэгээд хяналттай болъё гэж байгаа юм байна тий. Тэгээд пропорционалыг бол доод танхимтай хэрэглэе гэж байгаа юм байна шүү дээ. Энэ гол юм нь юм байна та. Яг харахад одоо манай үндсэн оо хүндрэл шидэг юм хямралч шидэг юм арт түмний гол дутуу ойлгоод байгаа юм юу гэхээр нэг үл юусаа нам хэрэггүйг туйшраад идэг. Эсвэл юусаа намгүй бол болохгүй гэдэг. Гэтэл энийг шийдэх хамгийн энгийн арга нь хоёр танхимтай болгоод нам гэдэг нь шүү дээ. Одоогийн энийг баахан хүмүүс цуглаад ингээ бүр ингээд хэсгийн байцагчаас эхлээд ингээ бүр сүлжээ болцсон цаг цагааны бүтэц. Тэг бүр ингээ хоол мол хоолны угаацараа барьцаалагдсан хөөрхөн хамжилга харц ардууд. Дээр нь толгой дээр намын тамуу гатгцсан бүлэглэл. Тэгэд энэ мань өөрөө ингээ засаг төлөхийг аваад идэг. Тэгсэн мөртөө жинхэнэ утгаараа нэг улсыг хөгжүүлэх эдийн засгийн мөнгө санхүү татвар төлөвлөгөөнөөс хийдэггүй. Нэг юм тэр энэс ч ард түмэн залхачаад энэ намыг үгүй ядаад шүү дээ. Ард түмэн залхах биш, ард түмэн өөрөө сонгол өгж байгаа шүү. Биш шээ. Тэгэхээр би одоо миний тайлбар өөрөө байгуулж байгаа тий. Тийм үгүй биш. Тэгэхээр одоо миний тайлбарлах зөв дээ өөрөө байгуулж байгаа. Өөрөө байгуулж байгаа. Зөв зөв. Гэхдээ энэ дээр би юу тайлбарлах юм багхгүй юу? Ард түмэн өнөөдөр бүр хүссэн эсвэлсэн ч шигшигдэж явсаар байгаад энэ засгийн эрхийг бариад байгаа. Хоол унд төсөн мөнгөийг хуваарлаад байгаа бүтцлөө ямар нэгэн дээр харьяалагдахгүй болохгүй гэдэг нь улам шигшигдэж яваад ингэ төлөвшөөд байгаа байхгүй юу? Мөн үү? А гэтэл нөгөө талдаа нөгөө бүтц нь болохоор яг жинхэнэ өгөн сонгодог утгаар бол нам яг мань үтчих. Тэг жинхэнэ нөгөө тинк танк хүмүүс улсыг 5 жил богино хугацааны 10 жил дунд хугацааны 20-30 жилийн урт хугацааны мөнгөний ямар бодлого явуулах юм? Санхүүгийн ямар бодлого явуулах юм? Татврын ямар бодлого явуулах юм? Дараа нь энэ мөнгө санхүү татвар гэсэн суур толгын гурван шиг гурван бодлого харсныхаа дараа үүндээ таарсан иргэний эрүүгийн эрх зүйн болон дагалт хуулиудыг яах гэж ингэ цогц философор нь концепцор нь үгүй харах хэрэгтэй байхгүй. Тийм үү. Тэрийг хийх нам байдаггүй. А тийм намыг гарах ямар ч боломжгүй болгоод энэ нөгөө тогтолцоо байгаад байхгүй. Болгоод гэж. Одоо яг тэрийг сонгогчид хардаг цагт л бүх юм тэр зүг рүү явна. Тийм биз дээ. Одоо ямар бодлоготой юм? Мөнгөний үед ямар бодлого баримтлах юм? Эдийн засга яа их ч юм. Дунд хугацаанд болон урт хугацаанд. Энийг харж сонгол өгдөг ард түмэнтэй болсны дараа наад чинь явна. Тэрнээс биш эхлээд ард түмэн одоо ингээд баларцаа хөөрх юм. Тэдний хөөрхийн ингээд тэр нэг давлгаанд ороод хуйлараад буруу тишиг явьчлаа хөөрхий. Тийм учраас хэдүүлээ ерөөсөө системээр нь ингээд өөрчлөлт эхлээд энийг ухсрий. Энэ байрлалын үед хэр зүйс нэгтчихэнтэй. Гэхдээ хийхээсээр харахгүй юм бэлээ. Чи би бол энд ихтгэлтэй байд. Яг л хоёр танхимтай болгоод тэгээд яг энэ одоо чинь Баярхүүгийн нам зээлийн хөвгт хэд байлганаа. Чи одоо би мөнгө хүлдгөө тогтолцоо төлөвшүүл нэг Баярхүүгийн нам ярьж болох байхгүй юу? За магадгүй Лодогийн нам болохоор үгүй наа чи худлаа. Ядахтаа 3% байгаа. Ингээ ярьж болно. Эсвэл бүр өөр дахиад нэг Батлаг гэдэг хүний нам үгүй. Яг л зах зээлийнхээ эрэлт нийлүүлэлтээр зээлийн хувь тогтоогддог учраас 10 байг 15 байг гэж ярьж болох байхгүй да. А гэхдээ тэр хөтөлбөрөө гаргаад тэрүүгээрээ пропорционалаа саналаа аваад тэр нь доод танхим бүрдчихдэг. А дараа нь дээд танхим буюу тэр доод танхимаа хянаад тэндээс арж байгаа бүх хөтлбөрүүдийг хууль болж гарч ирэхэд нь баталдаг эцсийн баталгаажуудын хийдэг нь болохоор ямар ч намгүй 100,000 хүн дундаас нэг хүн сонгогдохоор дээд танхим нь дээд танхим тэгж бид нар хийгээд байгаа байхгүй 100,000 тэгжэд нөгөө хууль маань хуулийн хулгай байхгүй хоёрдугаар нам гэдэг нэртэй жинхэнэ одоо бид нар шиг юм судлаач одоо эрдэмтэн мөр одоо юу байдэ боддог хүмүүс хөтөлбөр хийдэг хүмүүс тэрүүгээр доод танхим бүрдүүлчихэд а дээд нь болохоор намгүй яг жинхэнэ одоо нөгөө нэг тухайн нутаг болоноос орон нутаг болон сонгогдсон хүмүүс нэрж инегэ хянаад тэгэд доороос гарч ирсэн хуулийг эцэж батлаад ингээд явах юм бол зөв гэдэг хуйлбар дээр очиад байгаа. Эрдэмтдээ нутгаа сонгогдож гарсан нэг хүн хянах юм уу? Угаасаа яага болохгүй болд нь шүү дэр чи. Яг тэр одоо би шин ингэж болох байхгүй. Би одоо зээлийн хүн. Хин эрдэмт юм. Уу яг эрдэмтэн гэж дан бас надад шүү үгэн дээр тэгээд яг нам гэдэг ойлгодог гэж шүү дээ. Судлаач байж болно. Эндээс сэтгэлтэй байж болно. Ян зэн зэн хүмүүсээс бүрдэж баг бүрдэн шүү дээ. Мөн үү?
Одоо эдийн засгийн байж болно, нийгмийн зүтгэлтнүүд байж болно. Тэд нар ингээд доод танхимаас шийдвэр гаргаад ирэнгүүт тэрийг дээд танхимд баталгаажуулна. Баталгаажуулах танхим нь намгүй буюу? Тий. За. Тэг намгүй бай, намгүй байж тэгжиж сая энэ одоо нам гэдэг нь орон нутгийн бүхий бүгд нь хуваагаад байна шүү дээ. За, дээд танхимаа яаж сонгоё гэж хандав? 100,000 хүн дундаас л сонгогч тутмаас нэг хүн сонгогдно гэж төсөл дээр бол тэгж яваа. Тэгээд сонгуул явах юм. Уяг цогт явчих шүү дээ. Хоёулаа зэрэг. Дээд танхим нь хэдэн хүчинтэй байх? Бид нар чинь төсөлдөө 333 байгаа хаа. Доод танхим нь. Доод танхим нь бид нар 99. Яг хуучин ардын хурлын депутатууд шиг 400 гаруул. Уга хаа одоо нөгөө ерөнхийдөө нөгөө төлөөллийнхаа юугаа хараад тэгээ мэдээж ирэх бас үүсэх. Хуучин ардын хурл яг тэг тэр байдлаар сонгогч ирсэн шүү дээ. Бас л нөгөө нутаг орондоо нэр нүртэнүүд нь гарч ирэл ингээд бүр төлөөлөл явчихдаг тий. Депутат гэдэг. Тий, сахилгын үеийнхийг ярьж байгаа тий. Тий, ардын хурл бол тэгээд явчихсан. Одоо ч ер нь наа чинь ч гэсэн Америкийн Сенат чихс айдлах дуусах зарчим нь. Оросын дээд зүгээс айдлах. Тэгээд бид нэр Америк Монгол хоёрыг харьцуулахдаа тогтолцоо ихээс илүүтэй хүн ардынх нь ментал уу? Хэрсэвчсэн бэ гэдгээс. Тий. Бэлэн үү? Энэ тогтолцоонд. Хэдүүлээ арчсан 300 жил хүмүүс хариуцлага эрхчлөөгөө үүрээд идлээд ирсэн арт түмний ямиг 3 настай хүүхдтэр авч хэрэгжүүлэх гэж штэ. Тэгэхээр энэ хэр бэлэн байх юм? 3 настай хүүхдийг бид нэр урдмаар унуулж болно. Тий. 3 настай хүүхдийг бид нэр өглөө шуурганд явсан, шуурганд туугдсан адууга адууны хараас явуулж бид нар чадахгүй те. Яг энэ дээр ийм юм байна зүгээр яг. Тэгээ гой гихээс илүү гой гэж авчирсныг хэрэгжүүлдэг манай төрөнийг алдаа ш. Бид нар өөрсдөө ямар арт юм юм. За. Яг надад ч би бол их ихтэй байгаа. Яг гэдэг анх бол ингээд бас янз янзын юм яриад ингэх бах тэх бах гэдэг байсан бол одоо бид нар сурж гээ. Одоо шин лодоо гэд өөрөж гисэн ингээд нийгмийн зүтгэлтэн хүмүүс харахтаа нэг сэтгүүл телевизэн нэвтрүүлэг хийж ирэх гэж хараад байгаа. Нийгэмд хүмүүсийн оюун ухааныг сэрэх, өдөөх, юм бодуулах аа зарим нь хурцлж өгч гэдэг юм янз янзын үүрэгтээр оролцоод байгаа. Яг тэрэн шиг хүн болгоо ингээд энэ оролцож байгаа юм хараад эхлэхэд бид нар бүгдээ сурч яваад байгаа юм билээ. Сураад төлөвшөөд алдаанаасаа засаа засах юм а бодож олоо. Хэрцэнгүү 30 жил хангалттай төлөвшөж байгаа. Тийм болохоор би бол одоо шинэ Монголын ард түмэн энэ 30 жил явцсан ямар ч хэсэн жадагтай нэг юм өөрийнхөө мэдрэмжээр тогтолцоо буруу юм байна. А энэ хилээд байгаа энэ 30 жил болцсон буруу тогтолцоо нэг удаа содоо дараагийн хөл орё гэдэг дээр бол бэлэн болцсон гэж хараад байгаа. Та 20 он сонгуульд орсон бэлэн болцсон байна уу? 20 оны сонгуульд бол ийм шттэ. Одоо зөвхөн ерөнхий ингээд сонгогчдынхаа загварыг харахад эрх хөрж байгаа нам бол арц нам хоёр бол 15-20% хатуу гишүүнчтэй дэмжлэгтэй байгаад байгаа. 35% хавцаа. За тэгээ манай Монгол ардын хувьсгалт нам 3-4 хүчтэй хөвд бол нэг 7-10% нэг хэдэн үед хамаарат. Ингээд нэг нийтээ намлуу бол нийлээд нэг 40 жоохон гарантаа. Яг сонгууль үү шттэ. А бусд нь бол ерөөсөө намууд дургуу болцсон. Амьдрал ахын болохгүй байгаа юм чам. Бүх юм дургуу болцсон байгаад байгаа. Тэгэхээр 20 оны сонгууль 35 ч нь ялгаагүй дээд тоо танхим дээр зэрэг ажиллаа л явчихсан шттэ. Гүүг тэгэхгүй. Тэгэхээр энэ 35-ыг бүр эрс багсгаад доод танхим дээр нилийн баг намууд нь ажилдаг болчоод нөгөө хатуу гишүүнчлэгийн намуудыг бий болгоод за намууд намуудынхаа хуулиар гатуу гишүүнчлэг болгочих юм болох гэн тэр одоо энэ чинь дагаад намуудын шинжилгээ бүгд л явна. Тэгэхээр хатуу гишүүнчлэг болгоод тэгээд энэ сум орон нутгаас ихтэй гэр бүлийнхээ хүртэл хоорондоо автомат цаад намд хуваагдаад яваад идэх юм чинь дээд танхим намгүй болчихыг бас давхар арилжчих واخгүй юу. За та бүхний энэ санал нэгцэн ойлголоо. За ингээд та өсгөлт намтай энэ дээр нэгдэжээ. Энийг та зүг гэж бодоод нэгдсэн юм байна. Ингээ байжсэн чинь хувьсгалт нам нь ардын намтайгаа нь салцсан байжсэн аа. Буцаад нэгдлээ. Өөрийгөө бүр татан болгоод нэгдлээ. Энэ хоёрын нэгдэл юу болов гэдэг ихний асуулт руу буцаад очих гэж. За тэгэхээр ингээ хөшөө зөвхөн энэ юм бишээ. А энэ бидний энэ төсөл дээр нийлээд байгаа нэг юм одоо та нар сайн анзаарч байгаа бол манай өргөө Монгол хөтөлбөр өөрх бүрт орон сууц хөтөлбөр гэдэг хэдэн хөтөлбөр байгаад байгаа. Тэр бол яг миний нөгөө яриад байгаа үндэсний мөнгөний бодлого. Тэгвэл одоо манай Эрдэнэ Аментай ороод тоог ярилцаад гарч ирсэн нөгөө төвөргөө хөвлөх гэдэг дээр янз янзаар ойлголттой яваад ахшиг байсан. Үндэсний мөнгөний бодлого, үндэсний санхүүгийн бодлого, үндэсний татварын бодлого гэж би гурав томьёолтой гурван үндэсний. Хөрөлбөл үндэсний төвөргөө юугаар баталгаажуулах уу? Яаж баталгаажуулах уу? Дараа нь тэрийг бизнесменүүд болон ард түмэндээ яаж хүргэх вэ? Тэгээ буцаагаад яаж татрах вэ гэсэн цогц тийм мөнгө санхүү татврын тэрийг бол манай нам дээр үйж байгаа залуучууд намын баг маш сайн ойлгоод энэний засгийн газрын онцгой эрх гэдэг заалтан дээр
Монгол шинэ үндсэн хууль дээр шүү дээ. Бид юу зааж өгч юм гэхээр Монгол улсад явуулах мөнгөний бодлого, санхүүгийн бодлого, татварын бодлого бол засгийн газрын онцгой эрх гэж зааж өгч байгаа. Тэгжээ сая одоо тэр миний банк ярьдаг хараат ус мөнгөний бодлого нэртэй Монгол банк нэртэй нэг дэлхийн 180-д оронд байгаад байгаа. Тэгэд нэг парламентийн төлөөллийн зарчим чи хайчих. Төр нь ард иргэдийн төрөө барьдаг болох гэж шүү дээ. Биш үгүй байхгүй. Харин эсрэгээрээ хууль тогтоох эрх тэр чинь байх чинь заяо. А тэгэд засгийн газар гүйцэтгэх. Биш. Харин гүйцэтгэх чинь өөрөө яг чухам хүү нөгөө боловсруулсан хөтөлбөрийнхаа дагуу хэдийн хэмжээний төгрөгийн эмээс ихэн. Тэр эмээс хийсэн төгрөгөө хүүхгүүгээр ард түмэндээ яаж хүргэх юм? А тэгээ олсон орлого ашигаас нь татвараа яаж авах юм гэдэг тэр ПЭСОП тэрнээ таарсан концепц, тэр концепцэд таарсан богино дунд урт хугацааны төлөвлөгөө, а тэрнээ таарсан тухайн сонгуульд орж байгаа мөрийн хөтөлбөр гэсэн иймэрхүү юмнуудыг бид нэлээсээ ойлгоцож авсан байхгүй юу? За, мөнгөний асуудлыг хойш нь хойлоо ярина. За, тэгэхээр би давхар хэлэх гээд байгаа нэгэн үзэгч олондоо хэлж байгаа учраас энэ дээр зөвхөн тэр төрийн бүтэц биш. Засгийн газар яг юу хариуцах юм? Яаж мөнгө санхүү татварын бодлого явуулах юм гэдэг юмнууд орсон учраас би энэ дээр бол эдгэртэй миний 10 хэдэн жилийн хөдөлмөр واخгүй олон түмэнд тайлбарсан. Тийм учраас эдгэртэйгээ нийлээд нэг баг болоод явсан гэсэн үг шүү. За тэгээд саяны дараагийн асуулт буюу одоо нөгөө намтайгаа мантайгаа нэгтгэх гэдэг хэлж байна. Тэгэхээр зөвхөн миний ажиглалтаар яг одоо тэр 2009 онд оюутлахын гэрээ зурагдсан байгаа 9 сард 19 сарын 20-д өнөө 10 сарын ихэрч өнөө та. За тэр үед бол би нэлээд итгэвтэй болцсон байсан. 2006-7 онд цалингаараа амжилт хөдөлгөөн гэдэг. Тэгэд энэ их тавны гүүрэн дээгүр төв гудамжаар дүүрэн өөрийнхөө зургийг хадаад тэг яаж хүмүүсийг орон суусчлуулах тухай нэг баг 2 сар шаху сурталчилгаа соёон гэрэх ажил хийж исэн. Тэр 2006-7 он хавцаа. За тэгэхэд яаж исэн гэхээр ерөөхдө яг н орон суусны зээлийн тогтолцоо хэрэгжүүлээ Монголд. Үс амжилттай утга учрал орон суус байна. Маш олон хүмүүс орон суусаас болж хямраад байна гэд. Тэгэд орон суусыг хүү бахта яаж эхлүүлэх үү гэдэг концепцийг цалингаараа амжилт хөдөлгөөн гэж гаргаж ирээд юуг тайлбарсэгээр хүний цалин хэд байх нь хамаагүй. Сая төгний цалинтай байж болно, мянган төгний цалинтай байж болно. Засаг юу хийх хэрэгтэй юм хэр тухайн хүнд өгч байгаа цалингийн 30% нь өрчиж өгсөн орон сууцны зээлэнд нь буцаага бичигдчихдэг, авахчихдаг. Үлдсэн 30% нь машин, тэрэг, телевиз, одоо гэртнүүдэг, тавилга мойдог бүх юмд нь өчөөд үлдсэн 40% нь гар дээр нь үлдээд тэр хүн тэрүүгээр хуримтлуулж байгаа жилдээ аялал жуулдаг, амардаг, өрдөг байхаар тийм цалингийн тогтолцоотой. Тэгэд хүнд хэрэгцээтэйг нь төрүүлдэг засан өгчдөг. Буцаагаад цалин гэдэг нэртэй юмнасаа буцаагаад 30-30 40 гэдэг завраар аваад идэг гэж тухайн үедээ би тайлбарлаж ирсэн. За тэгээ энийг явж байхад юу вэ гэхээр яг миний тэр үеийн бичлэг юм гаргаад ирэх юм бол оюутан гэрэ гэж худлаа. Нэг хорт боб гэдэг хүнд хорлогдож ингэж байгааг тэрэ зогсоод байгалийн баялаг бол ард түмнийх байх ёстой. Буруу юм хийх гээд байна гэх тэр үед би ярьж эхэлж ирсэн. Яг нөгөө мөний тогтцоо. Тэгэхээр ингэж байгалийн баялаг ард түмэн тэр дараа мөнгө гэдгийн тусад нь хоёул ярьж. Одоо тэр нэгдлийн тухай таныг би шулуух хэлээд гэсэн шүү дээ. Ягаад энэ хоёр нэгддэт байгаа? Тий, за тэгэхээр ингэж байгаа. Тэгэхээр би тэр үед ингэ явж байхдаа бол юу анзаарч ирсэн гэхээр яг энэ оюу толгойн гэрээг зурх гээд ретентэ орж ирж байгаа. Айвын хоо буюу нөгөө хэнийг фридлендэг хувийн худалдаж аваад ерөнхийдөө. За тэгээд мэдээ 8 сая 1-ний 7 сая 1-нийхийг бүгд мэдчихэе. Яа юу болсныг 5 хүний аим өргөдөөд жагсаа цуглаан болсон. Нэг талаас нь элбэгдөрж нөгөө талаас нь банжи санжийн баяр гэж хоёр намын дарга сонгуульд хоёр талаас нь хэрэлдэж байгаа болсон. За тэгээд сонгуульд ман нам 44 судал авсан баг. Арчсан нам нь үлдсэн тэр одоо хэд бэдэв? 44 хасгаарч хэд юм бэ? 32 мөрийн авсан бодо тээ арчсан нам нь. За тэгээд стандарт ус засгийн газар буюу үндсэн хуулиараа 40-ийн судалтаа бол дангаараа засаг байгуулах бүр үүрэгтэй байхгүй юу? Тэгчин баяр стандарт ус гэж хэлж хагаад арчс намыг оруулж ирээд хамтарсан засгийн газар стандарт байгуулад тэгээд 2009 онд ерөнхийлөгчийн сонгуул болоод элбэгдэрж гараад тэгээд оюутан гэрээ зурсан. Би нэг аюулгүй сайн мэдээд байгаа нь юу гэхээр би өөрөө баяр элбэгдэрж интертэй бол хайрцангуй маш дотно нийлж загас жараха хан гөрөө мөрөө одоо юу гэдэг 90 оноос их явж исэн хүн шүү дээ. Тэгээ би тэднийг бас цаанаа бас ямар бодолтой юу хийж байгааг бол ерөнхийд нь маш сайн мэд хүний нэг байхгүй юу. Тэгээ би бол энэ оюутан гэрээг битээ зураасаа гэж бодож исэн. Зурсан эднэр. Тэр цагаас ихтэй хагарсан. А тэр дохид тэхэд доторталтаа бас тухайн юм махан нам хоёр хагарсан. Одоо тэр нөхөр даргын ярилцлагыг үзэх юм бол манай ерөнхийлөгч байхдаа аюулгүй зөвлөлд төр оюутан тавлахын гэрээндээс зурдгуу бариад исэн. Аюулгүй зөвлөлд төр. За тэгээд тухайн үед бол бүгд нөхрийн хэсэг болсон.
ойлгон гэрээг зурх гэж байгаа гадныхантаа яриа хэлцэл хийцэн баяр илбэг дөрчих хүмүүс арил нам нь хамаа байхгүй. А нөгөө талаасаа дотор талтай таван толгойг авах гээд байгаа автсан байсан Сүв Батуулт энэ төр. Өөрөөр хэлбэл дотор талтай нэж байгаа Сүв Батуултын хэсэг. А гадныхоо ойлгон энэ төрдөг зурх гээд байгаа яриа тентэтэй ерөнхийдөө ажиллаад ихэлцэн байсан баяр илбэг дөрчих зүгээр нийлээд бүгд ажиллаад. Тийм. Тэгээ нөгөө хүмүүс нь надад чинь бүр эрс үгүйсгдэв. Уу гадаа эрс үгүйсгэн яг бодит фактор нь ярил л да. Хамаахан. Айл айл нь фактаа ярьж байна. Тийм, факт ярьж байна. Тийм, факт ярих намайг их бодит үр дүн. Таавал их хоёр даргаахаа үгийг үгүй би тэр болтонд нийлдэггүй юм байна. 16 он хүртэл тэр дайрлдаггүй явж байсан учраас би тэр талаас нь ярихгүй байна. Та энийг хоёлоо ингэ дүгнэ ингээд. Тэгэхээр одоо ярьчмаар байна. Яга нэгдсэнгээс илчүүл хоёлоо дараа. Амархан багхгүй. Тэгэхээр өөрөөр хэл тэр хагарал юунаас усын эхлээ ярих гэдэг байхгүй юу? Хоёр нам яагаад хагарсан гэхээр. Тэгэхээр маш амархан энэ дэр Сүв Батуулт баяр энэ төр нийлж хагаад нэг компаниг рейдер хийнэ гэж хэлдэм да. Одоо хүний компаниг булааж авах гэж. Яг тэрэн шиг Монгол Ардын Өвсөлт намыг яг үндэ бол нэг шин сайхан өөрөдө булаагаад авсан хүмүүс шүү дээ. Сүв Батуулт энэ төр ч. Яаж ихэр хөөх нөгөө насаараа 70-80 жил явцсан Монгол Ардын Өвсөлт нам гэдэг хүмүүс нэг өглөө сэрэхтэн танаа намын чинь нэр чинь мань болж өөрчлөгдсөн шүү гэж хэлээд бүгдэнд нь гэрчгийг сольж бичиж өгөөд ингээд Сүв Батуулт тэргүүтээ бүлэглэл махан намыг мань болгоод баасан ламаас нэг нь аваад авцсан л бохгүй юу. А би бол тэрийг тухайн үед нь сонирхоочгүй явж исэн юм. Одоо эргээд харахад. А тэгээд ингээд тэр үедээ салаад тусдаа нам болоод энэ хоёр явцсан. Би ч гэсэн тэр махан мань хоёрыг бол хоорондоо хагалтсан байгаа зүйл. Тэгээд хамгийн сонирхолтой та юу гэж үзэж байна гинэ. Тэгэхээр тэр оюутлогоо ба бусад тэр орд газруудтай гэрээ хийсэн тэрэн дээр ууралсан да. Сонгуульд өөрийг нь ялагдуулсанд хорсоод хоёр тал муудалцаад нэг нь нэрээ өөрчлөөд нөгөөх нь шин нэрээ бүртгүүлээд авсан гэж хэлэх гэж байна. Уу яг тийм юм басна. Өөрөөр бид юу гэхээр тухайн үед яг энэ 5 толгой ойлцоо дээр л хоёр хуваагдсан гэсэн үг байхгүй юу? Би тухайн үед 100-ийн мөдөд сонинд ажиллаж байсан. За. 2009. Яг л тэр 2010 онд юм болж байгаа. Тэр үед нэг шүүмжлэл энх хоёр дарга тэр байнга ирдэг байсан. За. Би өөрөө 100-ийн мөдөд сонин. Тэр энх хоёр даргын сонин шүү. Аха. Тэнд ажиллаж байхад нэг л зүйл шүүмжлэл ингээ хэвлүүдээр гардаг байсан. Энх хоёр гэдэг хүмүүс хаан боллоо. Энэ намыг ингээ эзэллээ. Бүхэл юмыг инх хоёр шийддэг боллоо. Өөрөөр хэлэх юм бол нам төрийн тогтолцоо инх хоёр гэдэг хүний гарт орлоо. Тийм л байсан шүү дээ угаасаа. Тийм. Тэр энэ хаанчлалыг зогсоох үйл ажиллагаа явсан. Баах, наа чи юм байгаа. Цаад шалтгаан нь бол байгалийн баялаг. А наана бол мэдээж хэрэг маш олон хүмүүс дурггүй байсан. Ягаад гэвэл өмчө абсолютно бүх хэрэг мэдлийн инх хоёрт байсан шүү дээ. Тэр үнэн байхгүй юу? Тийм. Бүх хэрэг мэдлийн байсан шүү дээ. Тийм. Юусаа тэр инх хоёргүйгээр явдаг юм байхгүй. Бүх хүмүүс барьцсан. Хаан байсан. Үнэн шүү дээ. Тэр хааныг нураах вишсэн тэр үедээ Энх хөрийн хаан гэл энх хөрийн эсэг л явж ирсэн шүү дээ. Бас ялгаагүй шүү дээ. Тэгээд арчлсан оронд хаан засаг л хийчих гээд исэн учраас энэ арчлалыг нь хамгаалахад үйл явц явсан. Баах наад чи нөгөө нэг одоо яг энэ бүр цаад энэ тэмцлийн уг баяр Сүв Батуулт энэ төр энх хөрийгаа зайлуулж байгаа шалтгаан. А бусад гişүүдийн нь энх хөрийгаа зайлуулж байгаа шалтгаан. Мөн аа ингээд энэ шалтгаан нь байгаа юм тэр нэг шалтгаан багхгүй юу? Одоо буцаага нэгдэе гэж. Тий, одоо яг удаа ингээд харж байгаа юм болчиход байгаа. За ингээд тэр байгалийн баялгын юмнаас болоод ингэсэн. Тэгээд нэг юм байсан шүү дээ. За баяр ял авч шоронд явах хүртлээ. Явцсан ч гэсэн ном бичээд өөрийгөө зөв гээд байгаа. За манай баяр цогт бас өөрийн хамгийн түүхэн том гэрээ зөв гэж яриад байгаа. За сайхан бэлэг маань зөв гэж юм хэлээд өөрөө хэлийн цаанд байж байгаа. Бүгд л би сайн таньдаг хүмүүс минь. За тэгтэл нөгөө талд нь энэ гэрээ алдагдaltaан байна аа. Хохирлтоон байна гэдгийг одоо ман намын тамга гатгаж байгаа хүмүүс зөвшөөрчихөж байгаа байхгүй юу? Өөрөө тухайн үед тамга гатчихсан баяр энэ зөвшөөрдгөөсөн шттэ. А ман намын тамга гатчихсан баярын зөвшөөрөхгүй. Сүв Батуултын зөвшөөрөхгүй. Арц намын тамга гатчихсан нөлөөтэй байсан хүмүүс нь зөвшөөрөхгүй л бүгдэрэг энтэн байсан байхгүй юу? Гэтэл анх удаа сүүлийн одоо ялангуяа сая энэ оюу хөрсөх ерөнхий сайд болоод оюу эрдэнэ болж ирсний дараа оюутлын гэрээг зэгцлээ. Эхний шатанда Дубайгийн нэмэлт гэрээ нэртэй юм хүчингү болгоё. А хоёр дахь нь болохоор анхны зурагдсан оюутлын гэрээгэ шинчлэе гэж яригдээд эхэлчлээ шттэ. Тэр өөр бид оюутлын гэрээ худлаа гэж маргалддаг байсан бол үгүй юм байна гэж зөвшөөрч байгаа учраас эн чинь юу хийх үү гэдэг дээр бол маргалтаа болчихж байгаа. Яаж хийх үү? А яаж хийх үү гэдэг шин болохоор сонирн багт. Одоо шинэ эдр бол юу гэж яах вэ гэхээр Лондонгийн арбитрийн шүүхтээр заргалдаад Аз болоод Сүв Батуултын одоо тэр Жэнко Батуулгын зүтгүүлээд байгаа шиг Сүв Батуулт нь авилал авцсан батлагдах юм бол а гэрээгээ цуцлчихъя гэж нэг хуйлбар. А чинь одоо энэ хөр дараа бид хэд бол үгүй ээ, наа чи бүтэхгүй. Дахиад худлаа хэдэн жил энэ реатентөд залдуул хөтлөгдөн. Тэр нь дохно зүгээр арт түмний санал асуулга явуулаад арт түмний санал асуулга чинь үнцөөлтэй адилхан юм чинь. Тэгээ цуцлчихъя гэдэг өөрөвл гэхдээ цусыг гэдэг нь бол бүгд адилхан
санаа нийлчээд яаж сонсох уу гэдэг маргаан ботсон учраас энэ нь өөрөө дахиад энэ намуудыг нэгдэх нэг үндсэн шалтгаан багхгүй юу? Өөрөөр хэлбэл байгалийн баяжиг ард түмэндээ авъя. Одоо бүгд тэгж ярьдаг болсон. Арс намж ярьж, манд ярьж тий. Тэгэхээр нөгөө ядахта авъя гэж ярьдаг нь ижилхэн ботсон учраас яаж авах уу гэдэг маргаанаа дотор нь орж нам болж нэгдээд хийхэд болох юм байна гэдэг дээрээ санал нийлж ийн гэсэн үг багхгүй юу? Өөрөөр хэлбэл юу хийх үү гэдэгт маргалтаа болцсон. Яаж хийх үү гэдэг дээр одоо маргалж байгаа учраас нэгдчихээ. А 3 дугаарх нь бол хэн хийх үү? Өөрөөр хэлбэл одоо лодоо хүчтэй хоёулаа анх маргалдаад иж болно. Лодоо болохоор ойлгохын гэрээ зөв өө гэд. Би буруу гэдэг шүү дээ. Гэхдээ хоёулаа нийлчих байгаа байхгүй л одоо баяр хоёр. Тэнгүүт нь одоо хоёулаа тэгвэл энэ гэрээгээ яаж засах үү гэдэг дээр хоёулаа дараагийн удаа бол нийлээд нэг болчиход ярина. А 3 дугаарт нь хэн хийх үү гэдэг бол дараагийн асуудал. Лодоо хийх юм уу баяр хоёр хийх юм уу? Тэр нь дараагийн. А би бол тийм дарааллаар хараад байгаа байхгүй юу? Энэ бол яг дахин хуваарлалчыг сонсготоод байгаа. Зөв манимитын сэтгүүлчдэд бол дахин хуваарлалчыг. За, оюутлын гэрээ энэ бол том хөрөнгө оруулалтын гэрээ. Монгол Улс түүхэндээ анхудаа хийлээ. Тухайн үеийн парламент хийж байгаа шүү дээ. Энэ чинь бас нэг хүн биш те. Парламентаар хилцэж байгаа засгийн газараа батлаад парламентын зөвшөөрсөн үндсэн дээрээс 76 гишүү хилцсэн гэсэн үг байна шүү дээ. Хоёр намын. Тэгээ тэр үедээ нөгөө нэг том төслийг явуулахын тулд улс төрийг нэрлэхын тулд эрх хөрөгч нам сөрөг хүчинтэйг нийс. Өөрөөр хэлэх юм бол энэ төслөө явуулъя. Энэ төсөл өрөөгөөчтэй. Өрөөгөөж нь өнөөдөр хүртэл баг их багийн хэмжээ ярихгүйгээр бид нөрөөгөөж нь амсаад явж байгаа. Энийг явуулахын тулд сөрөг хүчинтэйг хамтрахгүй бол улс төр ороод энэ төсөл явахгүй нэ. Хэдэн жил ярив? Одоо анх тэр засийн ордыг байна гэж олж тогтоосноос хойш үеийн засийн газрууд чадаагүй. Улс төр нь ороод. Одоо тэгэд чадсан засгийн газар нь тэр. А та тэрийг бол муу гэж хэлж байна. Муу гэж хэлж байгаа нь ойтхоор яа тентүүдийг хийхгүй байсан гэж шалтгаан нэг юм бэ сонирхож байна. За ингээ би одоо нөгөө талаас нь ярья. Яг ойтхоо энэ дээр нэгдсэн гэж та бүхэн хэлж байна. Гэтэ би төгсгөлтөнд дахиад нарийсгаад асууна. Нэгдэггүй үед би нэгдэг хүмүүсийн эсвэл тэмцээд явна. Тэр нэг нам байна уу эсвэл энэ хамаагүй. За ойтхоо ягаад буруу юм. Рио тентүүдтэй ягаад гэрээ хийсэн буруу. За ийм байхгүй. Нэгдүгээр яг энэ ойтхоо буруу ч гэдэм үү энийг ойлгох ярилцахын тулд өнөөдөр дэлхийг захираад байгаа энэ долларын эзэд буюу мөнгөний эзэдтэй Неоколоничлийн явуулдаг мөнгөний бодлыг ойлгох ёстой юм. Өөрөөр хэлбэл одоо Монгол оюутан ордоо, Кыргыз Кумтари ордоо, одоо өөр улсууд Африк Ангол одоо хин бэ tie. А Берлинтийн Алмаасны ордоо ч үтэмүү. Энэ нөхдүүдэд өгөөд оронд нь эдрээс зээл аваад би одоо эдний өөрийнх нь загвараар ярьж байна шүү дээ. Орд өгөөгүй. Бая та буруу ингэж одоо хүмүүст ингэж буруу тайлбарж болохгүй. Зөв харин. Оюутлогыг өгөөгүй шүү дээ. За. Өгөөгүй шүү дээ. Хамтарч тэрийг ашиглах компани байгуулаад тэр компани хамтраад эзэмшиж байгаа шүү. Биш, наач яг нэг хуулийн чинь нэг заллингийн яриад. За байж. Хоёрхон маш амархан наач. Хүмүүс хоёулаа худлаа ярьж болохгүй шүү. Харин би харин үнийн ярих гэдэг. Тэгэхээр чиний буруу тайлбар байгаа. Ийм байхгүй. Энд чи хоёр ч зайл яваа. Нэгдүгээрт нь Монгол Улстай хамтарсан компани болохоор банкны барьцаанд тавьдсан байгаа. Энийг манай улс төрчд одоо хүртэл ойлгохгүй. Тэгсэн мөртөө Монгол Улстай хамтраагүй бүтцэд болохоор хөрөнгийн бирдэ гаргаад өөртөө ашиг хуваарьлыг явж байгаа. Энэ бол хоёул энийг ярил бүтэн өшөө зөндөө ярих юм болно. Тэгээ одоо тэгэхээр хоёулаа үндсэн сэдвээр яг яхад оюутлын асуудал төр яг энэ дата санхүүгийн заллилэн мөн үү? За тэгээ одоо тэр ёстой яг нөгөө дэлхийг захираад байгаа одоо сүүлд энэ бүгдийг бариад байгаа BlackRock, Rothschild-ийн компани ямар үүрэгтэй Octagon Group гэж хим байд юм бэ гэдэг үг ярих юм бол би бүр ултаа суртаа бүр сүүлийн 200 жил дэлхийг яаж мүлчиж байгаа манайхыг яаж 15 миллиард долларт тэ тархинд эргүүлж байгаа орж байгаа морж байгаа наад гэсэн зөндөө юм учраас хоёулаа энийг яаж төөрөх юм бэ? Наад чинь олон улсын хэвлэлүүд дээр хуулдааны онолд итгэгчдийн хуулдааны онол биш. Одоо энэ доог болсон юм аа. Доог болдог яриа л да. Тэгээд та яриад нэг хүмүүс таныг ингээд энэ ямар сонин гаргалгаа яриад байна гэдэг хүмүүс тэгээд байгаа. Гэтэл энэ бол хуулдааны онолын тухай та сонсч байсан. Үгүй наад чи одоо анх бол нөгөө нэг зүгээр сонсч байсан. Конспираци гэж одоо наад чи хуулдаа биш үнэн болсон байхгүй баригдаад. Тийм учраас өөртөө наадах үнэн гэж ярьдээ. Тэгээд хоёлаа бүр маш тодорхой яриа. Та бүхэн энэ тайлбарлах гэдэг үзэж байгаа хүмүүс маань ерөөхдөө ойлгож байгаа зэрэг. За оюутлын таныхаар яах вэ син тэгээд. Үгүй оюутлын зүгээр бүтээгт хуваах хэрэгтэй байхгүй маш энгийн. Манад орд нь биш үү? Тэгээ реалтантай байна уу? Фридленд байна уу? Одоо юу хамаагүй. Чи алтан хүрцтэйгээ ирнэ үү, мөнгөн хүрцтэйгээ ирнэ үү, мөн үү, ямар гоё алмазын экскаватортой ирнэ үү, надад падли байхгүй. Орд байна байна. Ухаа гарга. Эхний 10 жил. Чи тэрийг яаж хийдэг, ямар банкнаас зээл авна үү, тэ? Гоё хөрөнгө оруулалтын гоё сангаас авна үү, эсвэл бүр хөрөнгөний бирдээс гоё мөнгө босвол бид нар ч ямар ч хамаагүй. Ухаа гаргалаа. Тэрэн дотор нь алт гарна үү, зис гарна үү, нүүрс гарна үү, зүгөө шороо гарна хамаагүй. Гаргалаа эхний 10 жил. 20% нь манах, 80% нь танах. Дараагийн 10 жил 25% нь манах,
75 танаач гэдэг юм уу. Зүгээр ердөө бүтээгдэхүүн уух гэрээгээд ийм амархан болчихгүйс юм олон жил яваагүй. Харин ийм имийг болохгүй тул худлаа юм загвар хийгээд баяр цогтөр 20,000 загвар яриулаад залддаг байхгүй да. Тэр ийм имийг бол олохгүй зүгээр. Эдийн засгийн ухааны доктор. Тий. Та өөрөө энэ бизнесийн зарчмыг мэднэ. За. Хоёлоо Монгол улс. За. Хоёлоо ер нь юм гаргаж чадахгүй. Бид нар зүгээр баялаг л байна. За. Тэрийг нэг гаргаж ирдэг технологитой компани. Технологитой юу гэж үнэлэх нь хамаагүй шүү дээ. Өндөр технологитой компани. Өндөр технологитой компани дэлхийд нэг 3 байна. Ер нь том компани. Одоо Rio Tinto. Тэгээ тэдний нэг нь ингээд 2 нч манад орж ирлээ шүү дээ бүр. BHP-гээс ахуулаад орж ирлээ. Тэгээ зарчмаа толгож. Зарчим байл. За танаа баялагийг ашиглана. Гэтэ танах мөнгө байхгүй бол бид нэр олсон ашигласаа олох орлогоосоо та хүн зээлчих. Ирээдүйд олох орлогоосоо төлчихөл гэсэн. Бид нар мөнгө байхгүй. Биш ээ. Одоо харин тэгээ наашин залдин гэдэг нь шүү дээ. Ямар ч хэрэггүй байхгүй. Зүгээр ямар залдин байх нь хамаагүй. Зүгээр гаргасан шүү дээ. Юу үлдчихэж байгаасаа хэдэн үе манад өөх ингээ тохиролцол болоо. Одоо наатаа одоо минь наттай яриад бүх хүмүүс доог болон чамаг. Юу гэж нэхэр захийн компаниуд шүү дээ. Бүх алт уурханууд дээр хятадын компани болон гадны компаниуд дээр дандаа бүтээгдэхүүн уух гэрээгээр ор. Тэгээ 12 жилийн өмнөх хэмээг одоо шүүхээр 12 жилийн өмнөх шүү дээ. 12 жилийн өмнөх хэмээг одоо шүүж байгаа. 12 жилийн өмнө ямар хилцээр явжсэн тэрний өмнөд ямар хилцээрүүд явжсэн. Уу 12 жилийн өмнө наадах чинь бүтээгдэхүүн product sharing contact хий гэж хэлээд хин ч зөвшөөрөөгүй шүү дээ. Бүр дайж бүр нүүхтийн ордон дээр. Би чамд бүр тэгсэн бол хөрөнгө оруулалт орж ирэхгүй л байхгүй тухай их хөрөнгө оруулалт гэдэг залтан байлгаа одоо тийм хоёул ийм юм аа тэнийг яриад явах. Та гэхдээ хүмүүс жоохон бодлоготой юм ярьж байхгүй болвол хүмүүсийн толгойг бас хамаагүй ингэ уур хамаагүй гэж үнэ би нэг хинтэж баргалтна. Одоо тэр одоо шин том том нео либералчд хүмүүсийн нэг уур хөрөнгө оруулалт хөрөнгө оруулалт хэрэгтэй гэдэг хүнийг би бүгд нартаа баргалт хийж байгаа чадахгүй байхгүй даа одоо. Худлаа наа ч одоо насан дууссан үлгэр. Тинчинэ яад нухуулж наад хэдтэй чинь тэмцээ. Дэлхийн угаасаа наад хэдтэй чинь сална. Мөнгөний эзэдийн зайлаас мутарч байгаа бохгүй. Мөнгөний эзэд гэдэг яриад байгаа. За та. Мөнгөний эзэд чинь. За ойлгохоо дээр ойлгочлоо. Одоо хоёлоо мөнгөний бодлого шин тухай яриа. Та нэг мөнгөний эзэд гэдэг юм яриа та. Долларын эзэд гэдэг юм яриа та. Тэрийг нэг цаг хайлаад гэж. Яг хот одоо юм Петр Зэрцгийн 1913 онд байгуулсан. Хувийн яг хот 9-12 банк гэж яригддээ. Хувийн банкуд ч гэдэг. Хувийн банкуд эзэн. Тэр наа чи одоо та нэг ороод үзэх юм бол одоо юу гэдэг Федерал Резерв одоо нэг шил эсвэл нөгөө FedEx гэдэг нэг Федерал Экспресс гэдэг нэг юм шуудгийн компани гэдэг чинь яг адилхан хувийн компаниудынхаа жагсаалтанд байж байгаа Америкийн хол авлагатай. А тэгэхээр наад хувийн төв засгийн газар буюу төрийнх нь хэвлэх мөнгөн онцгой эрхийг хувийн компанид авахын тулд яаж хувилдаан болсон тухай мохо бүтэн том том түүх судалгааны методод зөв. Харин хувилдааны онлогийн баахан. Биш наад чинь хувилдааны онлогийн баахан ном байд юм аа. Биш худлаа бичтээм да тийм марзын юм яах вэ зүгээр. Яг анх үүсэл бол яг алтмалтар баталгаач гэсэн одоо эртний Венеци Медучигийн гэр бүлмүлч гэдэг юм уу. Тэр бол хувилдааны онлог гэж ярьж болно. Тэмш одоо болцсон илэрцсэн хүн болгон мэддэг болцсон юм бол худлаа наа. Айгуу тодорхой яри. Наад юм чи эсэг ярих юм бол доог болно тийм. Долларын эзэдгээ да. Тэр хэний хилээд да. Одоо долларын эзэд тэр. За одоо тэр байгаад байгаа банкуд шүү дээ. Чез Bank of America, Chase. Шүүч одоо юу байна да? Тэр стандарт чартер ч гэдэм үү. За тэгээ Hong Kong юуны Английн HSBC энэ төр гэж бүгд хоорондоо холилдсон эзэдүүд нь тийм л байгаа. За эднэрийг та яаж яаж гэж үү та? Гэхдээ эдгээр яг одоо ийм маш энгийн зан шүү дээ. Өөртөө мөнгө байхгүй мөртөө мөнгөтэй гэж хэлээр хүний баялагийг аваад зурж тэрнийх нь эсрэг доллар буюу нэг компьютерийн тоо эмээс ичдэг. А тэгтээ бүгд анхны загварын яадаг маш энгийн загвар. Америкийн засгийн газрын Treasury bond-ыг авч байгаа. Өөрөөр хэлбэл ихний зарилгын яа гэвэл Америкийн засгийн газар буюу татвар төлөгчдийн мөнгөөр баталгаажсан сангийн яамны үнэт цаас буюу өрийн бичгийг аваад зөрж долларыг ихтэй зээлт хүүтө өгчөж байгаа. За тэнгуутаа дараа нь мөн үү тэрийгэ буцаагаад дэлхийд даяар одоо манай жишээ нь одоо юу гэдэг 10 миллиард долларын зээлийг янз янзын ямар гоё өглөө гэж бодоход одоо энэ EBRD-д өглөө гэж бодоход манай валютын нөөцөд цугулчаа буцаад Америкийн засгийн газрын үнэт цаасын дээр худалдаад авчдаг. Ингээд битүү дэлхийг явдаг зайл واخхгүй. Энийг бол зүгээр одоо мэддэг хүмүүс бол бүгд ойлгох юм. Санхүүгийн л асуудал шүү дээ. Одоо жишээлбэл хоёлоо нэг хатуу валютын тухай ярих хэрэгтэй болчихж байгаа. За хатуу валют гэж юу вэ? Хатуу валютын тухай. Одоо жишээлбэл дэлхийд дээр нэг хүлэн зөвшөөрөгдсөн нэг 5 валют байна л да. За тий. Доллар байна. Доллар юу фунт стерлинг йен евро юан сүлд бол юан сүлд арсан. Ингээд энэ 5 валют нэг нь доллар. Доллар одоо дэлхийн нийт худалдааны 50-аас илүү хувь нь доллараар явж байна. Доллараар явж байна. Та бол долларын гүйлгээнүүдээр заллин хийж ингэж ойлгоод байгаа. Энэ долларын ярилцаг та заллин гэж хэлээд байна. Нийт 50% гадаад худалдаа гүйлгээ хийж байгаа улсууд хоорондоо гүйлгээ хийж байгаа худалдаа хийж байгаа.
эдгээр тэгээд бүгд залингийн хэрэгс болоо гэж. Бүгд залингийн хэрэгс болж хохирчоод яаж салах уу гэд дараагийн системд орохгүй бол БРИКС энэ гэж мөн үү? А тэгэл одоо юу гэдэг зарим улсууд хоорондоо үндэснийхээ валютаар хоорондоо своп хилцэл хийгээд явж байгаа энэ чинь дандаа эдгэрийн нэг муухай залтай мүлжгөөс мултрах гэж зүтгэж байгаа. Өөрсдийн мөнгөн одоо өөрсдийн мөнгөн тэмдэгттэй. Өөрсдийн мөнгийг үнд оруулах хүсэл бүгдд байдаг. Хүлэншүүрүүлэх хүсэл бүгд байдаг. Бүхэл улсууд байгаа. Яагаад чадахгүй нэг гэдэг нь тэр залилын хийгээд байгаа даа биш. Чадаад 8 арилжаа 8 хийгээд байна. Өөрөөр хэлэх юм бол та нэг жишээ аваад ээлж шүү дээ. Сингапур жишээ авч ийлээ. Хонконгоор жишээ авч ийлээ. Өөрийнхөө доллар, Хонконг доллар, Сингапур доллараар гүйлгээ хийж болж байна. Монгол ягаа ингэж болохгүй гэж та ярьж ийлээ. Гэтэл дэлхийд өрсөлдөх чадрын үнэлгээ гэж байдаг. Жил болгон гардаг та мэдэн шүү дээ. Өрсөлдөх чадрын үнэлгээгээр. Америк нэгт. Сингапур хоёрт, Хонконг гуравт. Яг хөө наа чи юм аа. За одоо маш энгийн шүү дээ. Би өөрөө чи наад Федерал Резервийг байгуулаад явцсан хүн байхгүй юу? Одоо 100 жилийн өмнө байгуулсан Ротшильдийн удмын хүн гэж бодё би өөрөө. Одоо чи Ротшильдийн сан компани хүн байхгүй би. Хин байхаас үл хамааран хоёулаа доллар гэж юм байх тийм. Наад үнэлгээ хийдэг аудитын компаниуд те. Одоо хөрөнгийн бирж Dow Jones-ийн индекс ч гэдэг юм уу, Standard Poor's одоо наа Peach Meach гэдэг үнэлгээний аудитын компани дандаа миний бүтсүүд байхгүй да. Би чи яача айгүй энгийн юм штэ. Одоо минь чи ийм юм би одоо наттай бити ярил. Бүгд мэдчихээ. Наад чи одоо жинкнээсээ биш штэ. Миний хартам ус байдгийг. Биш биш. Одоо Монголд биш наад чи жинкнээсээ тэр оюутхын гэрээг зураад нэг одоо эцэн дүүрэндээ яач чадахгүй болсон хэдэн либералууд наад чи ярил. За хоёлаа одоо. Тийм үүш нормалны одоо олон улсын эдийн засаг геополитик судалдаг хүмүүс бол бүгд мэддэг юм байхгүй да. Бүгд мэдээд харин элэг доог болж гадны юмнууд наа хөвөлдөний онолтой ч холбоотой наад нэг дэлхийн хідэн хүн эзэмшдэг. Эн чинь бол бүр сүүлийн хідэн 10 жил жингээ яригддаг байнгын нөгөө хартаа нөгөө гомддог айдаг хүмүүс салах гэж бүгд тэмцээд одоо салаад эхэлж байгаа байхгүй. Тэгээ доллараар салах гэдэг юм. Үгүй чи ихнээсээ салаад эхэлж байгаа шүү дээ. Доллараар сал доллараар салахын тулд яаж юм хэрэг одоо та крипто валютын тухай сайн мэдэн надаар хэлбэл хүмүүд нь биткойн гэж байж одоо жишээлбэл шин мөнгөнд тэмдэгт гэж хэлэх юм уу? Шин мөнгө гаргаж ирчихсэн. Арилжааны хэрэгсэл гаргаж ирж шүү дээ. Энэ энэ бол тэр долларын залилангийн чинь эсрэг биш зүгээр шин хүлэн зөвшөөрөгдсөн мөнгө тэмдэгт байхаа чинь гол зүйл нь хүлэмжшрэгдэх ёстой шүү бүхний дээр хүлэмжшрэгдэх ёстой. Одоо зөвшөөрч болд юм байна гэдэг Elon Musk ингээд бүр тоглолт хийж биднэрт үзүүлж болд юм байна. Наад зах нь нөгөө тал зарлинг эсрэгүүлээд байгаа гэсэн ялгаагүй мөнгө шүү дээ. Тийм. Мөнгө ч өөрөө мэдээллийн бүртгэл багхгүй да. Мөн үү? Тэгэхээр та тэрийг төрөндө тоо гэж хэлж шүү дээ. Гэхдээ наа чи тоо шүү дээ. Өөрөө бид юу гэж наа чи дасгалтай 3 тэмцэл явж байгаа л одоо юм заа ёо. Яг уламжлалтаа Federal Reserve-ийн эзэд ингээд бас яхаа мэдхгүй ингээд нэг яваад байгаа нэг хэсэг. А шинэ гарч ирсэн Silicon Valley-ийн маф уу IT-ийн мафуд гэж. Одоо Twitter, Facebook тэ тэдний боссууд тэд нар ч юм уу өөртөө Америк гэд мөнгө гаргах гэж үзээд хоорондоо бас тэмцэлдээд байгаа хин мөнгө хинийхээ мөнгөийг зөвшөөрөх үү гэж а нөгөө талдаа яг энэ хайтекийн компаниуд IT-ийн компаниуд ингээд зөвхөн мэдээлэлээр нь ингэж нөгөө 7 тэрбум үнэ шин 4 5 тэрбумын захирахаас гадна мөн үү нөлөөлөд сонгуул монгол оюун санаанд нөлөөд эхэлсэн учраас энэ дахиад том тэмцэл болж байгаа. За танаас маш тодорхой нэг юм асуусан. Би одоо энэ гүйцэд ярьчихэ. Тэгэхгүй чи нөгөө яагаад вэ? Би энэ дэш юу тайлбар хийх вэ? Одоо тийм учраас Федерал Резервийн доцоо 2 хуваагдчихсан. Яг чиний яриад байгаа дижитал доллар руу шилжих болон дижитал доллар руу шилжихтэй мөн тэдний тодорхой эсгүүд нь сая туршаад үтцсэн байж байгаа янз бүрийн крипто валютын төрлүүд нь шттэ. Тэд нар дээр энэ төр бас явж байгаа. Тэгэхээр нэг юм л ойлгочих. Эртнээс хэн мөнгө зөвшөөрүүлж чадсан тэр нь хаан байдаг байна. Харин тийм. Яг үнэ наад сэтгүрч ойлаа ярина. Тийм тийм учраас би юу гэдэг нөхөр Монгол улс Сингапуртай харьцуулбал хангалттай үл хөдлөх хөрөнгөтэй. Сингапуруус сонсч нэг хоёрдугаар Сингапуруус илүү байгалийн баялагтай. Аа байгалийн баялаг. Хоёрдугаар нь мал сөрөгтэй. Том газар нутгтай. Сингапуруус бид нар дахиад 4 5 юм аа илүү. За Норвегтай харьцуулах юм бол бидний мөнгөний баталгаа том өсөж байгаа. Өөр том юм та. Тэгэхээр миний яриад байгаа юм нь шүү дээ. За. Энэ хүмүүсийн залдаад байгаа юмны эсрэг бид нар өөрсдөө ядахтай дотогтлоо төгрөгөө ханшин ундаггүй тогтвортой 5 үндс юмар баталгаацсан гаргачаад тэгэд валюттай тусдаа валютын дайн дээр нэгдэж оръё гэж ярьдаг чинь тийм үү? Хойд залуус куп 2 яг тийм. Өөрсдөө ханшаа тогтоод. Өөрсдөө ханшаа тогтоод хатуу ханштай. За шилэл одоо хойд солонгос юм штэ. 1 доллар 2 вон. Тий. Гоё ууц дотор их гоё. Би одоо 2 вон 1 доллартай зааж нэг сая доллартай гэх юм бол сая вонтай гэх юм бол би 2 сая доллартай. Аа. 2 сая. Гоё ууц дотор. Тий. Гоё. Тэгээ тэрийг ингээд гадагшаа аваад гарах юм вонор нь аваа гарья л да. Аа. Миний бол энэ сая би сая вонтай. Тэгээ 2 сая доллартай хэрэггүй штэ. Болохгүй штэ. Харин эсрэгээр төр нь юу гэж тэнхэв штэ. Одоо шин дотор талтай 1 төгрөг 1 доллар байлаа. За юу. А түр ингээд ямар үүрэгтэй юм хэр
Одоо тэр нэг төгрөгийнхөө карттай гарал таамаггүй. Чи сам чи сая төгрөгийн карт гэж бодоход тэр чинь сая доллар гэж бодлоо. Нэг төгрөг 1 доллар болчлоо. Чи сая төгрөгтэй үгүй сая доллартай. Гэхдээ чамд тэр төгрөг вэ нү доллар вэ хамаагүй. Төрийн хийх үүрэг нь чи тэр карттай гараад явцсан байхад тэр 5 валюттай тийм зонглоо орлоо шүү дээ. Аллууж орсон байсан тэр хуйлтгдсан ханшаар чамд гүйдгийг нь хийдэг нөхцөлийг бүрдүүлэх гэж миний тайлбарлаад байгаа чинь тэр байхгүй юу? Гэхдээ тхинт бол бид нар чинь өөрсдийн төргийн үнцин одоо энэ долларын хамгийн гол баталгаа тэр эрэлт нийлүүлэлтийн зарчмыг та дандаа алгасч ярьж байна. Эрэлт нийлүүлэлт биш байхгүй. Наа чи эрэлт нийлүүлэлтийн хүчээр энэ геополитикор зэвсэг цэргийн базарыг хийцээ арай өөр юм байхгүй да. Эрэлт маш энгийн. Гэхдээ бид нар ч яг үндэ чи хар. Арай тэнтэй ямар хэрэгтэй? Эцсийн худалдаа авах чинь хятад ч штэ жишээ. Эрэлт нь хятад байхгүй юу? Маш тодорхой юм аа. Хойлоо бүр ингэ. Зүгээр ягаад энэ дэлхийн улсууд энэ доллараар арилжаа хийгээд байдгийг. Гэхдээ энэ чи анх нефттэй уяад бүгдийн нефтэн технологиуд нь бүгд нефт машин тэрэг мэрэг гэдэг анхнаасаа нөгөө нефтэн дээр суурилсан доллараа эхлээд алтаар баталгаажуулж байгаа дараа нефт оруулаад мөн үү бидний хойр төрш хүртэл ингээд ягаад доллараар арилж байгаа гэдэг юм байна. Орсыг болохоор яасан гэхээр яг тэр нөгөө жинхэнэ нөгөө нэг Путин гэдэг нэг биш хин гэж Ельцин гэдэг нэг сайхан одоо юм ойлгодгүй хүн байж хат нь хүчээр бүр үндсэн хуулинд нь хараадс мөнгөний удаа гацоогод өгцөн байхгүй юу? Үндсэн хуулинд нь шүү. Тэгээ Путингийн үндсэн үүдээс тэр бас тэнийг хүмүүс бас таарх нь шүү дээ тийм үү? Тэр үеийнч Орсын чинь бүгд энэ гайдер майдер гэдэг та жинкэн алсан шүү дээ. Одоо ингэ одоо энэ хин энэ чубайс энэ төрхийн доллараар гүйлгээ хийж байгаа дэлхийн бүх улсууд их тэнийг байх нэ. Үгүй үгүй чи 90 онд шүү дээ бүгд хуурагдсан. Барин бүгд хуурцсан тэнийг байх нэ. Үгүй тэнийг байлгүй яа дээ. Тэгээ одоо засаа тэрнээс эхнээс яаж гарах вэ? Тэний шин нэлийн гайгүй томхон эдийн засгийн хүчтэй хүмүүс нь хийхээс биш. Үгүй чи тэр кадапентиг хараа үз дээ. Тэгээд улсад нь өөрсдийн мөнгөнд тэмдэгтэй хүчтэй болгож өрсөлдөх чадварыг дэвшлүүлэх нь өрсөлдөх чадварын тодорхой хэмжээнүүд нь юу гэдгийг хэр ажил хөдөлмөр эрхлэх үйлдвэрлэл тий зөвхөн ганц таны үйл хөдлөх хөрөнгө мөрөнгө яриад байна. Баталгаа биш. Дахиад наач дахиад чи нөгөө ингэдэг бол одоо чи минь юу яриад байна гэхээр ингээд нөгөө ямаа тэмээ одоо юу гэдэг гахаа махаа энэ тэгэл байнгут чи нөгөө угаасаа цаанаас мөнгөний эрдэм бодож авсан хүнийг нөгөө залдаг залийг мэдхгүйгээр хүний угаасаа өрөнд орохоор өгсөн санхүүгийн загвар дээр нэг хөдөлмөлөө сайхан амжих юм шиг зах зээлийн зарчим ярих гээд байдаг байхгүй. Зах зээлийн зарчим гэж байдаггүй маа тийм. Наа чи зүгээр энэ долларын эздээ бодож олсон зал ирэх зээлийн зарчим уу? Гэхдээ тэмдэггүй яа дээ. Адам Смитийг бүр долларын эздийн бурхан гэж хэлэх гэж байна. Гү яа дээ. Адам Смит чинь шал өөр юм тайлбарлаж. Зах зээлийн зарчим энэ зах зээлийн зарчим энийг бүр шинжлэх ухааны төвшөнд гаргаж ирж одоо хүн төрөлхтөн тэр жигтэй хэрэгжүүлж байгаа системий чинь тэр хүн үнэлээд явчих. Зах зээлийн зарчим гэж байхгүй гэж хэлснээр та тэр хүний онлыг шинжлэх ухааны бүгд нь үгүйсгэж шүү дээ. Гүү. Адам Смит гэж наад одоо энэ бид нар тайлбарлаад мөнгөний эздийн тайлбарлаад өрөнд орлоод байгаа загвар биш байхгүй да. Мөнгөний эздийн гэл. Гүү чи мөнгөний эзэд чинь мөнгө чи бүгд тэр долларын эзэд байгаа гол банкуудад таниад байгаа шүү дээ. Тодорхой асуу. Би танаас бүр их тодорхой асуу. За. Доллар ингээ зам долларын эздийн гүйлгээний тэр мафийн зал юм байжээ. Долларын те 8 өнөд гүйл. Доллар, евро, фунт стерлинг чинь нэг л эзэдтэй шүү дээ. Наад бол чи бүгдээрээ. За. Нэг эзэн гэлээ. Тэгээд Монгол өөрө төгөргийг тэгвэл тэр залинаас гаргаж ирээд хүч оруулахын тулд яа гинэ? Тэгэхээр нэгдүгээр төв банкны хуулийг өөрчлөх хэрэгтэй. За. Төв банк засгийн мэдлэлт ирэх хэрэгтэй. Жоо. Засгийн газрын мэдлэлт шүү дээ. Одоо хараад тус байгаа шүү дээ. За тийм мөнгөний бодлого засгийн өөрөө шийдэж байгаа. За тийм шийдээд яг яах гэж байгаа. За хүлээж байгаа. Тэгэхээр засаг шийдэж байгаа дараа Монгол улсад баригдаж байгаа барилга болгоо. Мөн үү? Төгөр хевлээ тэрийг барина шүү дээ. Зөөц. За бүтээн байгуулалтууд хийгдэнэ. Тэгвэл тэр нь дундаа импортер заавал юм хэрэгтэй. Чи сая ойлгох ордон дээр ярьж байл тоног төхөөрөмж хэрэгтэй гэж. Ретентагаас магадгүй бид нар тэр далд уурхаан тоног төхөөрөмжөд бид нарт хэрэгтэй. Технологи ярьж байгаа шүү. Би технологи ярьж байгаа шүү. Тоног төхөөрөмж, технологи адилхан ойлголт наачаа. Технологийнх нь тоног төхөөрөмжүүдийг хэлж гээ. За. Мөн үү? Технологи гэдэг чинь тоног төхөөрөмжүүд шүү дээ. Тодорхой түүхийг аваад боловсруу хийх хүртэл нэг бүтэн мөчлөгтэй тоног төхөөрөмжийн тухай ойлголт. Тэр чинь олон юмнаас бүрдэж шүү. За. Бүтэн. За. Нэг шорог ухаж аваад ах тула гаргад юм уу эцсийн бүтээгдэхүүн зис болох хам магадгүй дунд нь баяж километрт байгаа юм гаргаж ирэх хамаагүй тэгээд доороос нэг өрөмдөөд ухаад нэг дан өрөм болохгүй шүү заа хамаагүй бүтэнтийн хондоо гэж ойлгоо нэг газрын дор байгаа нэг тий шорото хорилтцсан алтыг эцсийн бүтээгдэхүүний 999-тэй мөн Swiss made юм уу тий эсвэл good delivery лондон болгоё гэж ойлгоё заа юу за эсвэл хамаагүй тэнд байж байгаа зисийг тий баяжинд байдлаар нь гаргана эсвэл катод гаргана ч гэдэм үү тэр хүртэл нь ямар технологи хэрэглэгдэх юм тэр бол технологийнх нь ойлголт буюу тануд хөрөмжийн ойлголт. Тэгэхээр би юу хэлэх гээд байна гэхээр бид нэг тодорхой юм хийхин тулд хэрвээ гаднаас технологи тоног төхөөрөмж хэрэгтэй бол мөн тэрийг ажилуулах хүмүүсийг хөсөж авчих хэрэгтэй бол тэрэнд нь таарсан хэмжээний валют хэрэгтэй байхгүй юу? Валют. Тэгэхээр тэр валют хэрэгцээтэй хэмжээнд бид нар дотор талтай байж байгаа гадагшаа зарж болдог байгалийн баялагын менежмент
мал аж ахуй, хөдөө аж ахуй бүтээгдэхүүний менежмент буюу экспортын менежментээр яаж яхуу гэдэг нь бодох тухай яригдсан шүү дээ. За доллар оруулж ирэх тухай л ярьж байна шүү дээ. Доллар оруулж ирээд авах чинь. Тий, валюта оруулж ирэл гэж авахгүй дотоод нөөц ашиглаад. Нэгдүгээр зарж юм оруулж ирэх. Хоёрдугаар тэр хүмүүс чинь өөртөө ашиг олох гэж хүсэж байгаа хүмүүс. Шинэ зэрэг юмтай. Тэгэхээр хамаагүй ирээд нь оюутан ордог чинь хамтраа. Аа. Мөн доллартайгаа тэр юугаар хамаагүй юмтайгаа ирээд хамтраад. Тэгэд тэр өөрт оногдсон хэсгээ зараад борлуулаад ашиг олоо. Тэгэхээр нөгөө чинь нэг бол тодорхой хэмжээ доллартай тоног хөрөнгөтэй хүрч ийнэ гэсэн үг шүү дээ. Тэгээ би арай тийм шудраг зөв тогтолцоны тухай яриад байгаа болохоос үгүйсгэсэн юм байхгүй байхгүй юу? За мөнгөө яаж би та асуултаа төрөөд хэ. Мөнгөө яаж хүчтэй болох вэ гэсэн шүү дээ хоёлаа. Төргийг. Тий. Яаж хүчтэй болох гэдэг вэ? Үгүй за ингэ. Тасаа бол долларыг бодвол шууд үгүйсэхгүй шүү дээ. Доллараар гүлгээ 8-аа хийх. Бид долларын зоол доллар 8 их бол хэдийн хэмжээнд доллар хийхтэй юм ахурт бол тэр долларын өөртөө юм аа чөлөөтө олчих шүү дээ. Үгүй одоо шинэ оюутан экспорт хийдэй. За манайх жишээлбэл яаж болох юм за. Үгүй чи хангалттай шүү. Хулгай талдаад байгаа энэ ирээдүйн төр лоо үрдэл байгаа мөнгөө өөр ахуйтал болно шүү дээ. Үгүй хангалттай лоо үрдүүлж байгаа шүү дээ. Тэр гişүүд зөндөл дансыг Монгол банкаар явуулъя. Эдгээр лоо үрдүүлж ин мөнгө авъя гэж бүгд яриад байгаа шүү дээ. Одоо арбитрийн шүүхэн тухай та ярьсан. Арбитр дээр чинь нөө Риогийн нэхэмжлэлтэй нөө татварын сайн нөө бид нарт тараагаад өгчдөг 650 байна шүү дээ. За. Акт тавьсан. Тэрэн дээр чинь Риогийн нэхэмжлэлтэй шүүх явьж байгаа. Та тэрийг төрөн бас хэлэхгүй байдэн шүү. Би тэр нарийн шин тэр юм санахаагүй. Тий, Риогийн нэхэмжлэлтэй явьж. Өөрөөр хэлбэл бид нар гэрээгээр хүлээсэн үүргээ дийлүүлээд харилцан биелүүлээд явж байгаа. А нэг зүйл байгаа нь нэг л алдаа байгаа тухай бүх төлөөн шүрж байгаа нэг алдаа нь эрүүл мэдээлэл өгөх хэрэгтэй. Нэг алдаа нь юу гэхээр энэ явцад ашиглалтын одоо энэ нэг зардлууд нэмэгдэл байсан. Яруусо зардлуудыг нэмэгдсэн. Энийг л нарийн тооц чадаагүй дээр алдсан юм байна гэдгийг бүх хэдийн зөвшөөрч. Одоо болохоор та бүхэн яаж байгаа гэхээр энэ оюутлын энэ далд уурхаан гэрээг нь бүр цуцлая. Тэгээ гэрээгээ яаж өөрчлөе? Өөрчлөе гэж байгаа ямар ч байсан. Яаж өөрчлөе гэдэг дээрээ ажлын хэсгийн тодорхой мэдээлэл өгөхгүй байна. Мэдээгүй. Би тэр зүйлийг засварж байгаа одоо тэр Нямбатар идэвхтэй тэмцээд байгаа бат. Тэрийг мэдхгүйгээр бүрэн гэж би тэр нарийн тэрийн дэлгэц мэдхгүйгээр та яаж зарчмыг харж энэ намууд чинь яаж нэгдээд юу хийх гэж байгаа юм бэ? Энэ чинь гэрээгээ цуцсан яаж гэрээ цуцлах уу гэдэг дээр бид нар одоо ярилцна гэдэг нь шүү дээ. Би бол энэ тэр нэг лоо өчтөд тэр юм худлаа тэр гэрээ мөрөнд орох хөтлөгдөн гэж юу гэдэг. За буцаад ойлгоор орчих. Нөгөөний гол юм аа. Монгол төөргөө яаж хүчтэй болгоё гинэ? Ага Монгол төөргөө шүү дээ. Тэр төв юм байгаа. Манай өнөөдөр хийж байгаа экспортын үнийн дүнгээ хараарай. Экспортын үнийн дүнгээ. Тэгээ тэрэн дунд хэдийн хэмжээний одоо шинэ ойлтлого хийд байгаа. Энэ хувийн компаниудын гаргаад байгаа 5 толгой хийд байгаа. Эрдэнэ 5 толгой хийд байгаа. Дээр нь бусад одоо экспортын ямар бүтээгдэл хэд гарч байгаа харна шүү дээ. Тэр манайх өнөөдөр хангалттай импортын нөхөх хэмжээний экспортыг хийгээд байгаа. Тэр орлогоо өөртөө авч чадвал тэр юм баггүй. Валют гэдэг бол зөвхөн гадаад худалдаанд зориулагдсан юм болохоос биш. Дотоодын биднэрт хамаагүй өгөхгүй да. Тэгэхээр төр ихний ээлжинд гадаад худалдаан дээр алдагдгүй байх хэмжээндээ экспорт импортыг харчаад мөн үү. Тэгэд тэн дээр зөв гадаад худалдааны менежмент хийх хэрэгтэй байхгүй юу? А нөгөө талдаа дотор талтай юм гэхээр мөнгөний дутагдлаас нь арилгаад дотор талд явж байгаа мөнгө хэдэн ч удаа эргэлдээд үр дүнгээ өгөөд эдийн засгад эргэлдээд явж исэн гадагшаа гарахтаа төрийн сувгаар гараад хяндаг байх тухай би яриад штэ ханшийн доктортой хянаж барьж чадах. А тэрэн дээр нь хулгай зэлгээ. Оюутан хулгай болон энэ олигарх компаниуд ч дотоод юм. Дураар идэрч хулгайлдаг. Тэрийг хянах хэрэгтэй байхгүй юу? Өчигдөр чинь энэ 5 толгой молгоны тийм хувийн компаниуд шүү дээ манай олигарх учраа. Түү ихний хүмүүсийн дансаар чөлөөтэй мөнгө хулгайлаад явдаг шүү дээ. Тэр мөрийг болиулах хэрэгтэй байхгүй юу? Тэгээ энэ чинь төгөлгийн нөгөөд явах чинь бүгд ойлгоцчих манайх одоо бол. Тэ? Аа хөрөнгө оруулалтын гэрээний тухай мэднэ үст тийм ер нь. Аль? Ер нь. Аль хөрөнгө оруулалт? Ер нь хөрөнгө оруулалтын гэрээ. Одоо ингээд хөрөнгө оруулъя гэж шүү дээ. Би хөрөнгөө өгөөд тэг харилцан ингээд явъя. За. Ийм гэрээний тухай ойлголт танд байгаа шүү дээ. Одоо бид нэг та авах хэвээр ашиг авч чадахгүй дээрэмдүүлээд ингэж яриад шүү дээ. Энэ чинь хөрөнгө оруулалтын гэрээ биш, санхүүгийн зуучин гэрээ шүү. Хулгайчудад алдаад ийн гэдэг шүү дээ. Зөв ерөнхийд нь тий. Хулгайчудад алдаад ийн гэдэг шүү. Гэтэл бид нэг өөртөө мөнгө гаргахгүй арт юм баггүй юу? Гүү харин мөнгө гаргахгүй гэж байгаа залдуулсан баггүй да. Мөнгө биш манай баялаг байгаа юм чи. Гүү манай оюу толгой байхгүй бол рэтентэм 15 миллиард долларын үлгэр зохиож худлаа юм залдан хийж чадахгүй баггүй юу? Тэд нэр ухаж гаргахгүй бол манай баялаггүй байсантай ялгаа. Гүү тэгэл бид нар энийг өгөөд өрөнд орч суулснаас одоо цэгцлэх нь зөв шүү дээ. Гүү тэгээд харин ухаа гаргахыг хамтраад ингэ зардал гаргаад тагсан чинь манайх зардал гаргаж чадахгүй учраас биш юм бүр түүх ярьж байгаа. Нэг тал нь гаргана зү. Үгүй ээ чи дахиад яг одоо энэ дээр чи одоо манай их том нефттэй мөрчлөө нефтэх байгаад байгаа дачин тамсаг гэж байна шүү дээ. Тэгээ дорнтод байгаад байгаа. Яг над ойлгохын цагаар. Яасе. Ами одоо Джеймс Бэкер гэж Америкийн төрийн нарийн бичгийн дарга ирж байсан. Тэгээ тэр ирж гуйгаад Пентила гэж нэг тийм еврей өвгөн ирээд өрөм мөрөм тавиад танах нефттэй гэд. За дараа нь Soco International гэж компани. Джеймс Бэкерийг дагаж орж ирсэн. За тэгээд энэ Бабар Инксайхын интертэй яриад газрын тосны инх болд гэж
газрын засгийн хэрэглэх газрыг байгуулад тэгэд ашиг хуваах гэрээгээр анхдаа лицензийг өгсөн. Яг энэ ойлгохын загвар واخгүй ашиг хуваах. Тэгэд тодорхой хугацааны дараа хөнгө оруулалтанд өгсөний дараа бүтээгт хуваах гэрээ рүү очно гэж хэлээд. Тэгэд нөгөө чинь нэг өрөм өрөм тавиад нэг жоохон тордож авчихсанаа хятадын дачин тамсаг гэдэг компани зарчаагаар явцсан. Мөн үү? Тэгэхээр одоо ойлгохын гэрээ томсгосон болохоос яг адилхан багхгүй даа. Тэгэхээр аль дорнтын нефтийн ордон дээр алдсан алдаагаа битгий давтаа. Зүгээр л бүтээгдэхүүн хуваах. Дорнтын нефтийн тэр юу ч нь бол нэг үнэн дээр бас асуудал үүсгэдэг шүү. Тэгэхээр үн мөнхөр худлаа багхгүй даа. Би зүгээр айгүй ингэ хэлэж үн хэд байх юм тэр Ариатонтгийн байноу тэр Соко Интернэшнл гэдэг компани нефтийн өрөм нь алтан өрөм байноу алмазын өрөм байноу хамаагүй. Зүгээр л бүтээгдэхүүн хуваах гэрээ. Одоо бүх манай бизнес юм дэжтэй. Төрөөсөө илүү дандаа бүтээгдэхүүн хуваах гэрээгээр ажиллаж байгаа бүгд ээ. Тэгвэл бизнесүүд нь аль хэдийн алдаа гэж ойлгоод бүтээгдэхүүн хуваах гэрээгээр ажиллаад эхэлсэн байхад нөгөө хэд нь марцсан ашиг хуваах бүтээгдэхүүн юу ашиг хуваах гэрээ яриад тэгвэл хөдөлмөр хөрөнгө оруулалтын гэрээ гэж хэлээд санхүүгийн зуучлалын гэрээг нь андуураа яриа явж идэг гэж хэлээд биш л тээ. За за ийм бага. Тэгээд мөнгөө яаж хүчтэй болгоё гинэ? Үгүй тэгэр мөнгө шүү дээ. Одоо манай төгрөгөө. Манай төгрөгөө шүү дээ. Өнөөдөр зүгээр манай байж байгаа. Өнөөдөр үүсийн нэгэд экспортод оруулаад гадагшаа зараад байгаа алдаад байгаа валютын урсгал нийт Монгол улсад байгаа хөрөнгө үйл хөдлөл хөрөнгүүд дараахи эрдэнэ хотмот гэд бүх юм нь үнлээд үзвэл 3 дугаарт нь 80 сая малаа үнлээд үзэхэд 70 сая ч үнэ хамаагүй 1.5 сая автодвижн нутгаа үнлээд үзэхэд тэгээд дээр нь тэр дэлхийн банк банкар манай бүх байлгыг үнлээд нэг 3.1 тэрлион долларыг үнэлсэн байж байгаа. Ингээд энэ үндсэн 5 юмараа үнлээд үзэхэд Монгол төгрөг бол дэлхийд маш ховор ихний топ 10 багт хэмжээний баталгаажчих юм багхгүй да. Тэгээд тэрийг л одоо зөв баталгаажуулах дотор талтай. Дараа нь гадаад худалдаа болон валютын нөөцийн менежмент дээр зөв менежмент хийж ханшийг алдуулахгүй барих гэсэн ийм л хоёр өмнө тухай яриад байна. Энийг чинь гадаад худалдааныхаа сувгийг өсгөх, экспортын бүтээгдэхүүнээ нэмэх. Биш экспортын бүтээгдэхүүнээ нэмэх нэмэхгүй шүү дээ. Бидний хэрэгтэйс واخхгүй да. Тий, дотоодын хөдөлмөр эрхлэлтийг нэмэх, үйлдвэрлэлийг нэмэх. Энэ төгрөгийн чинь нартал маш олон юмнууд байгаа шүү дээ, тийм үү? Хүн биз. Зүгээр та одоо ингээл манай газар нутгийн манай капитал юм. Тэгэд энэ тийм учраас манай төгрөгийн үнэлгээ ийм. Тийм учраас энийг зөв шийдээд төгрөгийг томруулах юм бол та куб хойс олгосоос ялгаа юу байгаа юм? Үгүй биш. Тэгэхээр чи мушгиж яриад байх юм даа. Мушгиагүй. Маш энгийн юм аа. За л одоо маш энгийн. Би тэнд сарай энгийн асууж байгаа зүгээр энгийн. Одоо чамд мөнгө дутаад байгаа. Наа чи энгийн хэлээд. Бизнесүүд бүгдэнд мөнгө дутаад байгаа. За. Яаж вэ? За хүн одоо нэг нормал дээр бизнес хийдэг ч юм уу эсвэл цалин хөрөхгүй. За ёо. Тэг хамгийн осолтой юм нь одоо чиний яриад байгаа юм чин мөнгө хүлэгчэд яаж хийдэг гэхээр нэг өндөр хүүтэй зээлэр шахаад Үгүй та зүгээр сонсохгүй аягүй л одоо амархан сонсох. Чихтэй хүний гүц гүц сонсох таяа. Чамд хэлээ. Чамд байнгын өмнө талаар яриад байгаа. Чамд байнга 20% хүүтэй мөнгөийг чинь төв банк өгөөд байгаа. Монгол банк. Дээр нь засгийн газар нь 20% татвар банк чамаас аваад байгаа. Тэгэхээр чи ердийн бизнес хийдэг хүний цалин авдаг хүний хувьд энэ талтай байж байгаа орон сууцны зээл, телевизийн зээл, машин зээл бүх юм төлөхөнд бол банкын 20% хүүтэй зээл төлнө. Дээр нь энэ талаас татвар юу таа учраас эн чин өөрөө чиний төгрөгийн ханшны алдаг болж орж ирээд чамаг өндөөлөхгүй байгаад байгаа бохгүй даа. Тэгэхээр юу гэдэг нь ихэр саний 5 ямаар баталгаажсан төгрөгийг хүүгүү болгоод та бүр арилжааны банкуудыг төгөл бүр байхгүй болох тал руу ярих нэ. Уу арилжааны банк төрийн төлөөд өөштэй их усрөө өөртөө олоод бүрөө одоо юу гэдэг нь тэр янз бүрийн хадгамж байршуулж гинөө яаж өгнө гэдэг хүмүүс банкад дамжуулаад хөрөнгө оруулалт ийтийн зээл өгье гэж байгаа хүмүүстэй хамтарч хэмжээнд байх болохоос биш өнөөдөр шиг ингэж төв банкны мөнгийг аваад хүүлээд хоёр дахь нь өөртөө янз бүрийн дискарт март гэж гаргаад имиж хийгээд байж болохгүй байхгүй даа. Яг өнөөдөр бол зарим банкууд ч өөртөө төвөрөнг хэвлээд байгаа ч аль хэдийн худлаа карт гаргаад олон тогтны дискарт гэдэг чинь мөнгө хүлж байгаатай адилхан өөртөө имиж хийж байгаа байхгүй юу? Чи сайн бодорой л одоо. Гүтгэлж хүйдээ та энэ олон банк мөн. Гүтгэх худлааг баясгалан наттай авчир суулгаар да. Би батлаа балансы гаргаа харуулчих л да. Чадна шүү дээ. Гү хэдэн төрлийн имиж хийгээд байгаа. Төв банк нь хянахгүй учраас айгүй хортой имиж байгаа байхгүй юу? Одоо зард банкны төв банкыг ер нь төгөл бүр гайны байгууллага гэж хэлдэг. Гү чи жинхэнэ Монгол улсыг хорлож байгаа. Би банк хэлдэг шүү дээ. Энд чи Швейцарт, Швейцарийн Базель хотод төвтөө олон улсын төлбөр тооцооны банкны Монгол дахь салбар тооцооны касс гэж би байнга хэлдэг. Одоо энэ дэлхийн төв банкнууд бүгдээрээ тэгвэл зүгээр л эсвэл деми бала байгуулаад тэгээд гай хийгээд л байж байгаа юм байна шүү дээ. 180-д орны төв банкууд ч бүгдээрээ тэр Швейцарт байж байгаа Ротшильдийн банкны мон тухайн улс дахь салбарууд л багхгүй. Гэмийн тэнийг улсууд юм аа. Тэнийг ч тарин тий. Хохин ч тэгээ өөртөө боолчлогдоод байж байгаа. 180 орн тэгээд тэр. Тий 180 орн тэгээ өөдлөхгүй байгаа шүү дээ. 180 орн өөдлөхгүй юм уу? Тэгэ шүү дээ. Үчи бүгд нь үзэлтэй ч. Тэгээ төв банктай холбоотой би мэдээд яриад байна. Төв банктай тэгээ валютын сангийн хяналтанд ор. Тэгээд Ротшильдийн Швейцарийн Базель хотод байдаг олон улсын төлбөр тооцооны
банкны SWIFT системийг ашигладаг бүх төв банкуд өөрсдөө тэдний колон тухайн хувьтай болон хэрэгжүүлдэг тооцооны каасууд багхгүй юу? Аль улсын төв банк ч одоо тэгээд орон орныхоо тухайн улсынхаа санхүүгийн системийг хадгалах гэж банк санхүүгийн системийн аюулгүй байдлыг хангах гэж таны яриад байгаа энэ капиталыг хамгаалах гэж л. Тэгээ Монгол банкны хувьд болон бусад бүх улсуудын төв банкны хуулийг үүсгэж нэг стандарт хууль байгаа. Манайд одоо төв банк байхгүй бол хэдэн банкнууд нь нэгдээд нэмэр инфляц гэдэг юм чинь бүр зах замбраагаа алдаад. Харин наад эсвэл инфляц гэж юу юм хэрэг тухайн улсын үндэсний мөнгөнд тэмдэгтний ханшны уналт байхгүй юу? Инфляц гэдэг чинь. Та нар барааны үнийн өсөлт гэж худлаа яриад байдээ. Барааны үнийн өсдөггүй юм. Тухайн барааг худалдаж авч байгаа төгрөгийн ханшны уналт. Өөрөөр чи талхыг 1000-аар авчихсан бол 1200 болгоно талхны үнэ 200-аар өссөн биш. Тухайн талыг худалдаж авч байгаа төгрөгийн ханш 220%-аар унаж байгаа гэсэн үг. А яг үгүй бишээч. Хоёр талаас нь тайлбарлаж байгаа бол үгүй байхгүй үгүй. Мөнгөний эзэд чамд нөгөө талаас чинь ягаад тэгж худалдаж тайлбарлаж байгаа вэ? Авчраа суулгацын номдоор энэ долларын эзэд бүх улсад хэрэгжүүлдэг тарих угаалтууд энэ валютын сангийнхны эзэн тэр соогцын сангийн тайлбардаг байлбар тарих угаалт манай Баабар Мэтийн тарих угаалтчид дандаа энийг ярьдаг хүмүүс байхгүй юу? Бүгд тийм. Та чинь гэ та чи эдийн засгийн ухааны ган тэгээ яг үгүй тийм учраас би ярьж штэ зэрэг юм штэ тий тань тийм учраас би худлаа эдийн засгийн эсрэг ярьж тэгээд энэ 100 нуу худлаа эдийн засгчтай худлаа эдийн засгч дандаа худлаа нэг сэдв барьж аваад худлаа эдийн юмыг номолдог худлаа шашны зүтгэлтнүүд багхгүй да нео либерал монетарист онлын худлаа шашны зүтгэлтнүүд та либерал нео либерал хоёрын хооронд нь ойлгохгүй байл энэ юуг тэгээ 180 орон 170 80-д орон байгаа 180 орон. Тэгээд интернет ороод үзсэн. Гэхдээ харин тэ эдгээр бүгдээрээ тэгээд Монгол бүгдээрээ ингээл тэнэг мөнгөний эзэн гэж хэлээд байгаа нэг хэдэн үнд ширээ тарц суугаа цагаан нөмөр мөмөрхтэй өнө ямар байна? Хувц сонор нь ямар байна? Гэхдээ банкны эзэд ч шүү дээ. Банкны эзэд. За тэдэр л ингээл энэ 180 орныг станыг гулчиж өгч. Чи хэлбэрчүүлсэн маягаар хараад ахын. Чи одоо дэлхийн топ Fortune 500 компани. Хэвэл мэдээллийн том компаниуд гэдэг тэдний хувьцаа эзэмшгээ бүгдийг үүсгэх юм бол наад мөнгөний эзэд бүтэн дэлхийг захирдж байгаа бүтэц чи өөрөө гараад ирнэ л одоо. Чи жоохон юм үз. Сайн юу наад үз. Үзэл ярьж байна л да. Би бүр инээд төрөв. Чи бүр хань шал болохгүй. Үзсэн бүр худлаа байна тэгвэл. Яг байхаа ингээд нөгөө нэг айц дээр тулгуурлсан. Тэ? Өөрийн нөгөө аюулгүй байдалтай тулгуурсан. Хүний энэ байгласаа исэн зөн дээр л үүссэн юм онлол доо. Тэгэхээр энэ онлыг хэрэгжүүлэгч ба онлд итгэгч зориудаар онлыг хэрэгжүүлэгч гэж байдаг юм л да. Тэгээ би таныг бас тэр талынх нь зориудаар энийг мэдж байгаа. Гэхдээ энийг зориудаар та монголчуудад ярьж байгаа хөх гэж боддог. Уу их сони юм ярих одоо 30 жил ингээд одоо чи харин явахтаа бүр эсэг юм ярьж. Юу хэр 30 жил чиний яриад байгаа наад одоо наадхан чи Монголд орулж ирж 90 оноос ярьсан нөхдүүд бодвол чиний их ойрхон дагаж явсан хүмүүс юм шиг хараад ахаа. Чи яг тэр талтай юм шиг үлээ. Тэр хөглгүй сонсч. Тэр та нар 30 жил бүр болохгүй гэдэг нь батлагдсан юм их. Тэгээ би 30 жил босчих хийсэн наа чи худлаа байна гэж би одоо л анх ярьж штэ. Та Монгол улсыг 30 жил худлаа Монгол улсыг 33 миллиард долларын өрөнд оруулад 1 доллар 3 төгрөг байхад өнөөдөр 3000 болт ханшийн унагаад мүлжээд байгаа тогтолцоог тайлбарлахаар худлаа conspiracy theory худлаа энэний хэсэг гэдэг ах. Би 30 жилийн эцс тисгэ болоод ярьж байгаа нэг. А чи бол 30 жил болоод бүр Монголын ард түмний бүр ястаа нуруун нуусын тасалцсан юм өмөрөөд яриад байгаа хөө. За 30 тэрбум Америк долларыг өөр вэ штэ. Юунаас үүссэн хэрэг засгийн газар нь өөрсдийн мөнгөө гаднаас зээлж авсан мөнгөө эргэж олж ирдгүүд төсөл зарцуулсан байна. Чи 2009 онд шүү дээ. Төсөл зарцуулаад байгаа шүү. Үрийг үүсчээрээ. 2009 онд шүү дээ. Оюутан гэрээ зурхад 2 миллиард долларын ердийн зээлтэй байсан Монгол улс. Тэрнээс хойш өндөө. Тэрнээс хойш шүү дээ. Яг оюутан гэрээ зураа заа ёо. Тэнгүүт л манад одоо бүгдэнд нь харуулад нийт 30 миллиард долларын чинь талын EBRD-ийн мэтийн компаниуд энэ олигарх компанид өгсөн байгаа. Талын үлдсэн засгийн газар төрийн зээлийн чинь 1/3 нь төв банкны зээл. 1/3 засгийн газрын зээл. 1/3 нь засгийн газрын баталгааг барьцааж агаад голомт худалдаа хөлийн зөвлөвчтэй авсан зээл байгаа за. Би сайн мэднэ наад гэж. За таны яг ийм надтай ярингүй би бүр гаргаж байгаа бүгдийн тайлбар нь угаасаа би удахгүй тайлбарлал. Харин гээд 1/3 нь өөрөөрлөх юм бол засгийн газар. Тий, засгийн газар энэ юм баг зээл юу гэж өгдөө. За би доод зүйл одоо яг ингэнг тайлбарлал. Зөө зөө. Байж л таа. Засгийн газар авсан мөнгөө би эргээд арилжуулах чадахгүй бол тийшээ төлөөд ашиггүй алдагдтал өрөө төлнө шүү дээ. Тэгээ өрөнд орж ийн. Би энийг хэлээд таа. Төр бол өөрөө зээлэд авсан мөнгөө буруу зүйл зарцуулсан байна. Үржүүлж чадаагүй байна. Яг энэ төрүүний та нэг зүйлийг хэллээ. Лоурчтд өгөөд алдсан гэж. Тантай холбоотой нэг хэрэг байдаг. Хуучин Монгол банкны талигч Чулуунбат тагсна. Та хоёрын нэр холбогддог. Монгол банкныг актив 200 сая төгрөгийн ойлгоо. 200 сая доллар билүү? Та өөрөө Малайзад нэг газрын тосны жилүү нэг байршил барилга байшин барих жилүү нэг юм зээл олж ирий. Энэ дэр актив гаргаж тусалж өгөөч гэсэн. Монгол банк үндсэндээ нэг танд баталгаа гаргаж өгөөд мөнгө алдсан. Энэ дээр нь Чулуунбат тагсан дээр
авилгын хэрэг үүсгээд бүх юм болдог. Нэмдорт сайд энэ дэр нэгэн хүчтэй ажиллаж исэн юм жишээ бол байдаг. Одоо хариуцагчаар байсан хүн маань өөд болсон. Одоо тань дээр яригдж байгаа. Яригдах ёстой нэг юм асуудал байна. Наач яригдана гэж чи ёстой буруу ярьж. Наач юм баг. Нэгдүгээр засгийн газар Монгол банк хоёр хамтраад 2004 онд орон сууцны төсөл хэрэгжүүлэх гээд. За тэгэл энэ хэдэн мянган айл юу лээ? Одоо үдээж хамаагүй. Ерөнхийдөө за би түүний ярьдаг. Тэр цалингаар амьдах хөдөлгөөн төр байгуулдаг чи юм учиртай. За сонсчих чи. За би чамд бүр сайн тайлбарлаж өгье. Наад дээр чин засгийн газар. За юу? Бортондо Бат хоёр барилгын сайд. Талигач Чулуунбат Монгол банкны ерөнхийлөгч. За тэгэд эдгээр нийлээд засгийн газар Монгол банк хот хуруу нийлжээж орон сууцчулна. Газар нь хот дээр. Санхүүгийн менежмент төв банкын дээр. А засгийн газар бодлого боловсруулалт 40 мянган айлын орон сууц гэдэг. За тэгэд эндээс яригдсаар байгаад хоёр том бүтэц хийгдсэн. Нэгдүгээр нь орон сууц санхүүгийн корпорац. За орон сууц санхүүгийн корпорац ямар учиртай байгуулагдсан гэхээр ариун арилж 10 арилжааны банк. Монгол банктай нийлээд. За ёо би чам бүр сайн тайлбарлаж өгье. Монгол банктай нийлээд арилжааны банк болгоныг үүсгээд орон сууцны зээл үүсгэж жижиг гэн. Мөн үү? Тэгэхээр 10 арилжааны банк нийлээд орон сууцны зээл өгч бүгдийн цуглуулаад нэг пул болгосон санхүүгийн. Тэнгүүтээ төв банк 50% нь эзэмшин тэр орон сууц санхүүгийн одоо МИК гэдэг байгаа. Монголын ипотекийн корпорац гэдэг. 50% нь төв банк эзэмшээ, 50% нь арилжааны банк эзэмшчихэд Монгол улсын валютын нөөцийг менежмент хийдэг төв банк нь 50% эзэмшиж байгаа тохиолдолд МИК гэдэг компани үнэт цаас өөрөө. Одоо чамд 6% хүүтэй орон сууцны зээл өгчөд тэгээ МИК цаашаа тэр чинь хоёр дахь secondary market дээр борлуулаад дараагийн мөнгийг татаад дараагийн үеийн орон сууцыг барих загвар. Энийг чи би өөрөө сууж хийсэн. Нөгөө талдаа хотын бүх газрыг хотын даргын гарын үсгээр зарагддаг. Тэрийг засгийн газартай хамтраад орон сууц санхүүгийн корпорац гэж болгож байгуулад. Тэгэд нөгөө газар нь үнэтэй байгаад гэвэл орон сууц үнэтэй очих гэдэг байхгүй юу? Тийм учраас барилга хотгуултын яам Улаанбаатар хот руу нийлж хагаад орон сууц санхүүгийн корпорац нийлсэн нь одоо сүүлдээ санхүүгийн бүтэц. За энэ хөтөлбөрийг бол ойлгож. За тэгэд ингээд явгонгут энэ талтай хийсэн бүтэц. Нөгөө арилжааны ардын банк төв банк хоёрын бүтэц чинь бүртгэгдээд анхны зээлмэд өөх процесс нь эхлэгүү явж идэг. Мөн үү? Тэгэхээр ихний пайлот прожект буюу төслийн юм хийхин тулд 200 сая доллар хүртэл баталгааг төв банк эдгээр өнөөс төрүүлж гаргаад. Гэхдээ тэр бол яг зах зээл дээр борлогдоогүй шүү дээ. Тэр арилжаа. Сүүлийн Нямдорж нөгөө Чулуунбаттайгаа тооцоотой учраас бат цөхөрөө албаар 3 сая доллар төлүүлж хагаад алдагдлаар орвол Чулуунбаттай шорон тэгж үтсэн Нямдорж өөрийнх нь тэмцэл. Би айгүй сайн мэднэ. Намаг авилгатай тэмцэх газар цагдаа энэ дээр чи 2-3 жил байцаасан. Тэгсэн. Юу ч олоогүй. Эсвэргээр би өөрөө сая 600 мянган доллар хувьяасаа гаргасныг тогтоочод гайхажсэн байхгүй юу? Тэгээ тэргийг авсан. Үгүй. Би тэгэд өөрөө тэрэнд Монголын ард түмний орон сууцтай болох ингээд зарцсан юм чинь. Тэгээ миний зарлсан мөнгө гинэр гээд бүр 1 центийн зөрөөгөө бүх тайлгаа үзэж би баас системийг бүгдийн шалгуулсан байхгүй юу? Тэгм учраас энэ дөр бол харин ч эсвэргээр над чиг биш үү? Ийм юмд ингээд сэтгэл хагаж явах. Бид нар гаднаас гарахгүй заяа. Тэгээ тэр үед чинь гаднаас Германоос илүү хаанаас илээ? Нэг 20 сая Америк доллар оруулж ирээд тэрийг буцааж төлөөг уус одоо 20 сая Америк долларын өртөө. Мэдхгүй. Тэрийг бол миний мэдхээр Чулуунбатын хэрэг тоолоо шүүх мөнх явж хаад 3 сая доллар чөлөө Монгол банк ярьдаг байсан. Би тэрийг аваагүй яаж мэдхий? А би шалгуулад бүх юм өгсөн. Намайг тэр цагдаа магдаадаа дуудаад зөндөө байцаасан. Тэгээ Нямдор саний хэлмэгдүүлэх гэж ирсэн юм уу? Би айлгуул. Нямдор Чулуунбатын тэр тэмцэл надад ямар хамаатай юм? Уус төрчтэй хоорондын тэмцэл шүү дээ. Тэгэд энэ бүхэн тантай холбоотой энэ нэг том мөнгөтэй холбоотой хэрэг байгаад байгаа учраас та нэг том шувууны нүмер бараадж байгаа юм шүү. Яста яршиг ба штэ. За одоо наатай чинь шууд гараа чивэ штэ. Үнхээр одоо наатай чинь байдсан бол штэ. Би ч хам шууд хэлчихье заа ёо за. Наад дээр ёсто хүний урмал 1 долларын бодлаан байхгүй за. За. Би тийм юм хийдэгч хүн биш. Харин эсвэл би гэхдээ та тэр үед хөөцөлдөж явсан уу явсан. Уу би орон сууцтай болгоё гэдэг тэр засгийн газартаа нь хэлцээд гаднаас мөнгө ирж оруулж ирсэн. Тэгэж таар. Оруулж ирэх гэж зөндөө явсан шүү дээ. Эсвэл би өөрөө мөнгөө шатаад дууссан шүү дээ. Тэрийг харин буцаагаад тэр гадныхаа компаниудад өгсөн юм. Өөр гадны компани төслийн компани өөр гадны компаниудаас чи би мөнгө аваагүй заа юу. А тэр компаниуд ойр тууны гаргасан зардлын мөнгө шүү дээ. Тэрүүгөө энэчээ байж байгаа сүултэн тэгээд Нямдорч энэ тэр шүүх мөнгө тэр өөртөө учрал олсон гэсэн шүү дээ. Олсон гэсэн. Тий. Өөр тэрийг би мэдэхгүй шүү. Чи бол наа чи харин ёстой харин жинхэнэ худлаа гөрдөж асууж байна заа юу. Өөх асууж ахгүй. Ярьсаар гүтгэж болдгоо. Тайлбар нь ч худлаа асууж байна заа юу. Та бүтэц цохолтолтой. Ягаад энийг асуусан чи бүр их цохолтаад байна. Тэгэл би хүн гөрдөлт айгуу дургу гэдэг. Гөрдөж асууж байгаа байхгүй. Тэгээд тэр Нямдорч Чулуунбат хоёрын хоорондын тэр оюутан байхын зөрчил мөрчилгээд Нямдорч улсыг алсан байхгүй энэ дэр. Тийм үү. Тэгэлгүй яа дэ. Зөв зөв явах байсан юм их тэр доотлын бацхын Чулуунбатын хооронд мөргөж ерөнхийдөгч болох гээд худлаа очиж энэ янз энэ хов зөөж Нямдорч дэхүрэн дарга байсан. Тэгэд Нямдорч бүр төрийн хэсэг гэмтэр хийсэн.
Монгол банкны ерөнхийлөгчийг их хурл тавьдаг байхад их хурлын дараа тавьдаг болгож манай хувь зассан байхгүй юу? Зөвхөн чулуу батыг авч хайхын тулд. Би тэрийг баян ярьдаг шүү дээ. Одоо Монгол улс чинь их хурлын засаглалтай биш, их хурлын дараагийн засаглалтай. Намдэрч их хурлын дарааг байхдаа их хурлын дараагийн чиг үүрэг гэдэг 14 заатыг их хурлын дараагийн эрх болгож зассан юм байхгүй. Тийм учраас одоо энэ занд шатаршин томроод их хурлын дарааг хамгийн мэдж нэг суугаад байгаа шүү дээ. Эний шин засахын тулд энэ хууль хийгээ явж шүү дээ. Одоо энэ юмд орж бол мундаг хүмүүс ер нь хуулиас том өнөө. Уу мэдгүй. Би бол юмд орж бол хизээч Монгол сайн юм хийнэ гэдэгт итгэхгүй угаасаа. Тэгээ одоо нэг намд хамтраа явж. Ороо тэгээ тэмцээд явна шүү дээ. Энийг бадад үгүй гэдэгт одоо өнөөдөр тамга урж байгаа хөрс хоёун эрдэнэ зөвшөөрч шүү дээ. Үндсэн үүдээ өөрчлөж тэгээд. Тэм учраас би нийлж шүү дээ. Өө бүр тэгсэн юм уу? Тийм шүү дээ. Шинэ хий гэсэн юм уу? Үнд энд энэ байгаа үст энэ харалтаа. Зурсан грэндер чинь. За юу гэж байгаа надад чинь. За харж. Сонгодог парламент. Шинэ үндсэн үүд хийнэ гэсэн юм уу? Сонгодог парламентын засаглалыг төлөвшүүлэх. За. Байгалийн баялаг ард түмний мэдл төрийн хамгаалалт байх зарчмыг тодтогхон хэрэгжүүлэх. За. Энэ хоёр зал чинь нөгөө 6-ыг хоёр чинь явж байна. Сонгодог парламент гэж хоёр тахимтай сайн хийлээд байгаа шүү дээ. Тэгвэл үндсэн үүндээ өөрчлөлт оруулах гэж байна. Тэгэхэд нэг байдлаар ч ямар ч адан тушаал мушаад очихгүй жилийн дотор ажлын хэсэг байгуулж байгаа үндсэн үеийн өөртөө миний ажил болоод тэтгэвртэй гарна зарласан шүү дээ. За тэгээд засгийн газар нь бүх энэ төсөв санхүүгийн эрх мэдлийг бүгдийн гартаа авах юм байна тийм үү? Эннийхээ дагуу? Засаг авахгүй хин авах юм. За бүгдийг нь авах юм байна. Чи локер одоо чи сонгуульд ороод шүү дээ. Чи ерөнхий сайд болзаа юу? За. Чи засгийн мөнгө санхүү татлын бодлого явуулах гэж ерөнхий сайд болох болохоос биш. Чи гарцсан үед чамд хамаагүй хэн нэгэн гадны мөнгө хүлэгчдийн контрол Монгол банкнд ирэх өгөөд ивэл яах юм? Засгийн газрыг бодлого гүйцэтгэх засаглал гэдэг нь шүү дээ. Уу бодлого боловсруу бодлоор сонгууль дорж ялчаа тэрийг хууль болгож гаргаад хэрэгжүүлнэ шүү дээ. Тэгээ хуулийн тогтоогод тэрний ха дагуу явах бодлого шийдвэрийг гүйцэтгэх засгийн газрыг засгийн газар нь гүйцэтгэх юм уу? Тэгээ гүйцэтгэх засаглал гэдэг үү? Тэгээд тий. Тэгэхээр чи одоо чи парламент засаглал гэдэг байгаа чинь одоо гүйцэтгэх засаглалыг бүр томруулад засгийн газар нь бол хамгийн том эрх мэдэлтэй бай гэж байгаа юм шүү дээ. Үгүй бишээ. Засгийн газар чинь биш дээ. Ард түмэнд сонгууль орохдоо мөнгөний санхүүгийн татврын хөтөлбөрөөр танилцуулаад дэмжлэг авсан хэмжээгээр доод танхимдаа суудлаа авна. Дараа нь тэр авсныхаа дагуу түүнийг хууль болгож гарган чигүүц сонсчих. Тэр гаргасан хуулиа дараа нь өөрөө хэрэгжүүлэн тэрийг дээд танхим намгүйгээр батлна. За энэ үндсэн хуулийг тэгвэл Монгол Ардын нам, Монгол Ардын хувьсгалт нам хоёр энэ засаглалын бүтцийг өөрчлөх, хэлбэрийг өөрчлөх энэ үндсэн хуулийг 100% батлах гэдэг дээр санал нэгдээд энэ гарын үсэг зурсан байна уу? 100% биш. Одоо бид хэд бол энэ дээр ерөнхийлөгчийн засаглалын концепттэй явж исэн. Одоо. За энэ хараа ингэнэ. Наас дуртан байгаад парламентын засаглалыг бэхжүүлэх гэж байгаас тэр залт. А бид нар бол ерөнхийлөгчийн засаглалыг талдаа байж байгаа. Ухнагийн хөрсөх, намрын их хөр гэдэг үнэхээр зурхан зурцсан юм. Тий. Тэгэхээр ингэж байгаа. Сая юу гэж ойлголцсон гэхээр эдгээр дөнгөсөн 2019 онд парламентын засаглалыг бэхжүүлсэн нэмэлт өөрчлөлт хийцэн гэж одоо яриад байгаа шүү дээ өөрөө. А бид нар тэрэнд нэг дутуу дуусан гэж өөр үнэхээр дутуутцсан байхгүй юу? А тэгэхээр одоо хөрсөх дарга тэр үнэхээр дутуутцсан юм шиг байна. 6-2 байгалийн баялагтай холбоотой залтууд. Дээр нь хоёр танхимтай болох тааны хөдөлбөр зөв юм шиг байна. Тийм учраас юус энэ шинчлэлийг хийя гэж. Тийм учраас одоо би яг өөрөө яг тоглолт байгаа хүний хувьд нэг юм баталгаатай нь үзэж чадсан хэлж чадах нь үндсэн хуулийг шинээр 5-р үндсэн хууль гэж нэрлээд тэгээд хамтдаа жилийн дотор хэрэгжүүлнэ гэдэг зарчмын ойлголцолд хүрсэн учраас тэгтээ ард түмнээс асуунт төслөө. Тийм учраас энэ хоёр нам нэгдэж байгаа. Юусе шинэ үндсэн хуулийн төлөө шүү. Анхны анхдагар үндсэн хууль нь 1924 оны байх. Мөн үү? Дараа нь хоёр удаа 40-60 онд өөрчлөлт орсон. Тэгээд 92 оных нь 4-р үндсэн хууль. Тэр нь сая 19 онд нэмэлт өөрчлөлт орсон. Тэр одоо 5-р үндсэн хуулийг хийл гэж. Өмнөд энэ төлөө чинь ингэж нэг цэгцэж хариуцлагатай болохгүй болохгүй байгаа учраас байгалийн байдлыг ард түмний өмч байлгах гэдэг. Энэ одоо байгаа үндсэн хуулиар нийлдэлтэй байгаа. Ард түмэн өөрөө төлөөллийн зарчмаараа төрөө барьж байгаа. Ер нь бол байгалийн байдлыг ард түмний биш байгаа юм уу tie? Таны хараа. 6-гийн 1-р залтар байгалийн байдлыг ард түмний өмч төрийн хамгаалалтанд гिचээд 6-гийн 2-оор төрийн өмч менежментийн хэрэг нийлдэлтэй орхигдсон байсан. Тэр залтар ч тоглоод бүх энэ гэрээнүүд лицензүүд яваад байгаа хөхгүй дээ. Гэрээ лиценз гэдэг чинь нөгөө нэг тийм байна. За тэгэхээр энэ чинь баялагийг баялаг болгож байгаа зүйлүүдийг хэлээд нь шүү дээ. Бишээ. Наа чинь зүгээр мөнгө хүлэгтийн барьцаанд 50% хэрэгцээ ойлголт шүү дээ лиценз гэдэг чинь. Одоо тийм ямиг одоо за одоо тэгвэл яа гэж байгаа юм. За. Тэгэхээр бид нар ингэж яахгүй юу? Яг ард түмний өмч байга. Ард түмний өмчөр л байг. Тэгэд тухайн миний одоо бүр 10 хэдэн жилийн өмнө бичсэн юм байт юм да. Ард түмэн бол газар нутгийн баялагын эзэн. А төр бол
өмчлөгч засгийн газар бол зөвхөн хэрэгжүүлэгч гэж. Би доктор сайн бодорой. Одоо энэ яа гэж. Тэгээ одоо бид нар юу хэлэх гэдэг нь хэр сайхан билег. Мөн үү? Яагаад? Олон жилийн хугацаанд гэрээ зураад байгаа. Сайн зүйл яахаараа 50 60 70 жилийн мэдлэгтэйгээр зураад байгаа ингэж асуулт гарч ирдэ л да. Тэгэхээр тэр эрхийг л хязгаарж өгөх гэдэг. Тэгээ доктор за одоо тэгээ яа яагийн юм бэ? Тухайн үед чи дөрөвний гой үгээр хэлнэ. Чи ингэж л хараа. Тухайн үед сайн зүйл чуулганд орж ирээд би хар толгоогоор хариуцна гэж хэлээд зурулжсэн ч гэсэн зурсан ч гэсэн их хурл хариуцах нь хүлээжтэй гэдэг санаа хэлэн лээ чи. Мөн үү? Тэр их хурлтай хариуцдаг хүлээдэг гэдэг нь 30 жилийн амьдралаар баталгаажчихсан учраас одоо хариуцдаг хүлээдэг болгохын тулд бид нар за баялагийнхаа байгалийн баялаг арт төмний өмч байна гэдэг нь яг яахыг хэлж байгаа юм бэ? За одоо зөв. Байгалийн баялаг арт төмний өмч учраас ямар ч байгалийн баялаг буюу арт төмний өмчтэй холбоотой юмыг тухайн төр буюу хууль тогтоох бүтэц хууль батлагтай. Эсвэл тухайн засаг буюу гүйцэтгэх хэрэгжүүлэгч институт нь арт төмнөөсөө заавал асууж хийхээр төгжиж өгөх гэдэг гэсэн үг. За арт төмнөөсөө юу гэн асуух вэ? За энэ газрыг ухаж ашиглах уу? Тэгээд гадны тэр компантай хамтраад өрөнгө оруулалтын оруулж ирээд тэгээд технологийн ашиглах уу гэж арт төмнөөсөө асуух. Шивцэр болж шүү дээ. Ийм байгалийн баялаг байхгүй. Нэг байшингийн булан хүртэл засахад арт төмнөөсөө асуугаад идэв шүү дээ. Швейцар, Монгол хоёрыг та Монголоо тэгээ тийм болгоё. Зүгээр та нар нөгөө гадны нэг их тэгдэг учраас би хилээд байгаа. Тийм учраас маш энгийн. Арт төмнөөс асууна. За ойлтон орд. Аа рейтентэд гэрээ зурх юм уу? Яг энэ хэлбэрээр нь зурх юм уу? Айгүй амархан шүү дээ. Дор нь асууч шүү дээ. Гүүгүүл гэн шүү дээ. Үгүй яалаа гэж дээ. Яг арт төмнөөс тэгээд байгаа. Зөв тайлбарлаад эн чинь бүтээгдэхүүн хуваах гэрээ байх юм. Эхний 2 жил рейтентэд тоног төхөөрөмж оруулж ирэх юм. Тэгээд ингэх юм. Тэгээд тедэн тоон зэсийн алтны баяжмал гарах юм. Та нар гадны тэр нь ачивчих юм. Тэр нь Монголын арт төмөнд үлдэх юм. Тийм валютын нөөц болох юм. Тэгээд төврийн ханд тэгж байх юм. Энийх нь өмнө бид нар та нарт ийм хэмжээний тийм импортыг боломж, ийм хэмжээний юм олдох юм гэж тайлбарлаад бол арт төмөнд зөв сонголт хийж чадна шүү дээ. Та нар гадны хөрөнгө оруулалтыг гар хөө гэд бүр буудаж исэн нөхдөд шүү та нар. Буу барьж төрийн ордны хашаад авч исэн хүмүүс шүү. Тэгээд тэрий чинь хүмүүс дэмжиж байгаа. Тэгээд дэмжтгийг хөөж авах. Хинэн дэмжин хинэн хөрөнгө оруулж идэгин та нар ямар шалгуураар тогтоогод идэг. Уу чи одоо цаа одоо шинэ яа тэнтер дэр. Хүмүүс энийг харахтаа 200 жил болсон дэлхийн топ компани гэдэг. Хамгийн том жинхэнэ улс улсыг бол улстай төртөнд арт төмөнтэй зөвөрдөг компани шүү дээ. Уу энэ та энэ өндөр технологийн хайшны хэлэх гэдэг. Уу технологичийн үе. Тэр технологи гэдэг чинь бүх патентийн өөрөө шивцарт өөрөө авцсан юм шүү дээ. Айгүй амархан бохгүй. Би мөнгөний хэзэл одоо бүх патентуудыг би худалдаж аваад өөр дээрээ байлгаад идэг байхгүй. Айгүй амархан юм шүү дээ. Мөнгө төч өөрөө патент байхгүй дахиад. Тий. Тий. Өө тэгээд хүчтэй тэднэрт байна шүү дээ. Тэгээд тэднэрээр тусламжийн авахгүй. Гэхдээ тэр патентууд нөгөө нөхцөл шудраг үнэлээд оролдоо. Худлаа тэр патентээр манайхтай хамтарч компани байгуулчихсан тэрийг банкны барьцаанд тавиад төлөх ялыг биднэрт өөрүүлчихэд а өөртөө хөрөнгө бирдэр өшөө тэр бүмийн ашиг хуваарьлаа залгиад явуулж болохгүй шүү дээ. Ийм байдлаар хүмүүсийг толгойг эргүүлж болохгүй доктор. Харин та нар харин арт төмний 30 жил хангалттай бүр мансуур болсон багхгүй монголчуудаар чөлөө зах зээлийн буйнд үдэ зэрэгтэй явж байгаа 30 жилийн энэ хөгжлийг энэ баялаг бүтээгчдийн өссөн тоо хөдөлмөр эрхлэгчдийн өссөн тоо чи одоо наатай гараад байна шүү дээ. Яг наад яриагаа мэдэхгүй чамтай ямар хүн ирж ярьж байгаа зүгээр танхим банкм нормалтай бизнес хийдэг өнөөдөр өрөндөө орсон бүх бизнесүүд очиж асуугаараа чиний наад гэж зөвшөөрөхгүй би аюулгүй бүгдэнтэй нь уулзч явдаг уу мэдж шүү дээ. 30 жилийн хугацаанд хөгжөөд явж байгаа. Бүр унаад ирсэн бол үдэд унаад явж байгаа. Хөгжлөлтийг юугаар үнэлээд байгаа? Үйл ажиллагаагаа эрхлэх боломж нөхцөл. Гэхдээ зүгээр хүнд ажил хийж сурсан, менежмент хийж сурсан чадвараар нь үнэлээд байгаа мó? Юугаар нь үнэлээд байгаа? Эсвэл би усан хуримтлалаар нь юм уу? Үрд шимээр нь юм уу? Үрд өнгөөр нь юм уу? Юугаар нь үнэлээд байгаа? Бүгд ч гэдэг нь яг нэг нэр нь үнэлэх хэрэгтэй. Бүгд ч. Таны хэлж байгаа нь ч бүгд ч гэдэг. Энэ ингээд жигд ингээд урагшлаад явж байгаа. Бид нар 30 жил ухарсан гэж тайлх гэж байгаа юм шүү. 30 жил ингээд юм сураад байна шүү дээ. Энэ муухай харгас мүлжигчдгийг ойлгож байгаа тэр утгаараа бол бид нар явж байгаа. А үрдэн утгаар бол бүгдээрээ өрөнд орцсон хідэн үйлөө төлж чадахгүй өрөнд л явж байгаа шүү дээ. Хин бүгдээрээ. Үчийн 30 миллиард долларын үрийг чинь тэгээд чи төлөхгүй мө? Чи төлж байгаа шүү дээ. Одоо чи нэг нэвтрүүлэг хийгээд сэлийн гундаа мундаа зарал энэ бүгдээрээ яаж байгаа. Эний чинь мөнгөч төсөвдөө хөрөнгөлөгдөж очиод цаашаа дээр гадаад үргээ засгийн газрын үргээд байгаа чинь төсвөр төлөгдөж байгаа. Төсвөр төсвийг барьцааж өгдөг үр. А төв банкны үр гэдэг чинь валютын нөөцийн хэсэг өгдөг үр. Харин тийм. Тэгэхээр компаниудын үр гэдэг чинь одоо яг манай апу энэ төр шиг нийт зах зээлийнхаа 70-80% гэрдэг компаниуд төр нийт Монголын арт мөн төлж байгаа апу төлөөгүй шүү дээ. Юу ч апу төлнө шүү дээ. Юу гэж тээ апу зүгээр зээл авсан хүн болохоос төлөгчний худалдаж авч байгаа арт мөн шүү дээ.
Эн чинь ундааг нь ууж байгаа юм баг уста. Та юу ярьж байгаа? Ундааг нь уудаж авч байгаа юм уу төлж байгаа хэвгүй юу? Тэгээ тэр ундааг нь уусан бол тэр өгсөн мөнгөндөө гоншихных ямар шаардлагатай. Үгүй байхгүй. Амхи би яриад байгаа нь энэ чинь шуудлаг болгоод. За ингэж муухай ярьж байгаа. Та одоо жишээлбэл над пижак үйлдвэрсэн компанийхаа өрийг та төлөө байж байгаа юм уу? Үгүй тэгж байгаа шүү дээ. Би худалдаж авсан юм чинь. Та пижак өмсөн явж байгаа учраас нүцгэн харагдахгүй шүү дээ. Та тэр компаниас авах хэрэгтэй. Тэгэхээр энэ чинь засах гэдэг шүү дээ. Энийг харилцан ашигтай бизнес гэдэг юм. Харилцан ашигтай би. Өнөөдөр харилцан ашигтай биш байгаад байгаа. Эдийн засгийн ухааны докторт би одоо бизнес ярьж заахгүй. Энэ чинь харилцан ашигтай биш байгаад байна шүү дээ. Тэгээд ингээд арт түмний битэн. Энэ чинь биш дээ. Энэ олон нийтийн олон компаниуд төр засаг нь авчдаг. Төр хүүргийн арт түмэн төлөөд байна. Энэ 10 жил тайлбарлаж байгаа шүү дээ. Нэг юм хоёр талаас нь ярьж өөртөө татхыг монголоор гөлөг төрүүлэх гэдэг юм. Үгүй байхгүй. Та нар монголчуудыг хизээ гөлөг гэж бодох болох уу? Баярлалаа. Та нар харин монголчуудыг гөлөг шиг олон жил амжууллаа шүү дээ. Би юу? Тий. Яг та нар шиг хүмүүс байхгүй юу? Худлаа номлоод ярьсан. Болохгүй. Гэхдээ тийм харин тийм чи харин болохгүй л одоо юм дөө. Ингээд ёстой. Гэхдээ чи ёстой болохгүй. Тий. 20 оны Германыг та нэг эргээд нэг санах уу? Аль 20 оны? 1920 оны Герман. Германыг тухайн үед мөнгө хевлээд үнийн ханш нь бүр амар болоод одоо нэг зург дээр үеийн зург инфляци яваад тий. Зург байдсан шүү дээ. Мөнгө овоолоо хүүхдүүд нь тоглож байгаа. Тий. Энийн хариуд нь хэн амилсан гэхээр Гитлер амилсан. Гитлерийг амьдуулсан байхгүй. Гитлерийг амьдуулсан. Тэгэд Гитлерийг амьдуулах гэж хэлэх тэрний өмнөх Бисмаркийг яаж унахсан гэж чи өөшөө цааш Гитлер Гитлер амьдсан тий. Ингээд бүр эдийн засаг болохоо байла энэ улс орны аврагч орсын тэнд Германы хаан засгийг яаж унахсан гэж тэр өнүүдийг бүгдийг сонсон. Тэгэд энэ улсыг аврагч босч ирсэн Гитлер гэж хэмб. За. Хэм бэ? Ямар хүн бэ? Мундаг хүн. Мундаг хүн. Мундаг хүн шүү. Танаас сууж мундаг хүн. Мундаг хүн шүү. Аа. Игэл бол хангалттай. Монд учраас түүхэн үүрэг биелүүлсэн шүү дээ. Яг уу эдийн засгийг аварсан. Аа? Эдийн засаг аваагүй шүү. Манай өөрөө тэгээд юм игэл тий? Тухайн үед хийх үйлсийн юм хийж явж яснаа сүулдэ захаас эзтийнхээ эсрэг хөдөлсөн учраас нухуулсан тийм л хүн. Инглисийн онлыг ганц биелүүлж маркийнхаа ханшийг хэвийн хэмжээнд тавьцсан нэг алхам хийсэн үү гэсэн. Аа тэгээд тэр мөнгө зэвсэгт хамаг цэргийн хөрөнгө оруулалт хийгээд усуудтайтай хэлгээд баларлаа да. Тэр юм баггүй. Яг мундаг хүн юм байна. Эдийн засаг гэж байна шүү дээ. Та нар одоо бүгд төр эдийн засаг гэдэг. Тэгэхээр одоо би мөнгөний бодлогын үр дүн яриад байдаг байна. Энийг юу гэж хэлэх гэдэг вэ? Мөнгөний бодлогын үр дүн. Эдийн засаг гэдэг бол мөнгөний бодлогын үр дүн юм. Та нар одоо нэг өсөлтөд чадвараараа одоо жишээлбэл Монгол улс 62-63-гээ нэг байр Венесуэлтэй болоосолтой сүүлд нь явж. Наа чи одоо наадаг Баабур мэт үлгэр ярих байл. Наа чи зүгээр тарих угаагч тийм. Та Баабур Маабур бит. Биш. Би чам шууд чи наад нэл европын зэрэг. Та нэг Венесуэл яад залдууж байгаа. Онлчин юм байгаас би тантай онл. Венесуэл чи айгүй ингийн яг. Онл яриад. Венесуэл биш та гай болоод нефттэй. Одоо 12 мллиар долларын Америк үзэлтсэн байгаа. Доллар. Америк үзэлтсэн. Та яагаад Долларын эзэд 12 мллиар долларын нефт чинь авчих мөнгөний өөхгүй байгаа. Усад хүн залддаг гэж ярьдэг. Мөнгөний өөхгүй байгаа заа юу. Яг манай оюутлах шиг. Чи зүгээр жоохон юм судал. Монголчууд ийм докторуудтай л та. Харин эсвэл над ч хүн байхгүй учраас ингэж өөртөө өрөнд орж өтөндөө идэгдэж яваад байгаа байхгүй юу? За за. Тийм л одоо тий. За за. Тийм байхгүй юу? Би чи олон ивент идэгчтэй. Тий. Гэхдээ ивент идэгч бид ч хамаагүй чиний нэвтрүүлэг тустай. Чи үүтэй ярьж байгаа юм байхгүй юу? Тий. Монголын цахилгаан холбоо компани 100 жил явуулчих. Оо за. Тэгээ бүтээгдэхүүн шинжилээд дотроо сүлжээндээ 100 хоног биш хязгааргүй сүлжээ харгалцахгүйгээр 100 хоног ярих эрх бэлгэлж байгаа. Би танд энэ 100 жилийн өмнө зориулсан. Цахилгаан холбоо компани тийм Монголын Монгол телеком тийм. Үндэсний юм шүү дээ. Тийм телеком. Сөөрөн уц хэргэлдэг үү та? Сөөрөн уц хэргэлдэг үү дээ. Тийм. Их найдвартай шүү дээ. Энэ дархлаа дэмжинэ. Юм уу нэг тийм. Өдөрт нэгийг уцдаг юм. Амар гоо амттай. За. Өөрөс өдөрт ингээл нөө нэг задлал, уутын задлал шууд амргаа очив. Тий, чинк энэ төр юм байна тий. Тий, чинк үү тийм. За баярлалаа. Тий, силентэй. Тэгээ наад чин дархлаа дэмжинэ. Одоо үүд дархлаа чухал байгаа. Яг түүний ингээд л одоо чи өөр яг ингээд бүр шаг олондоо хүрэх яг тэр чинь түүх болж үлдэнэ. Чи өөрийнхөө итгэл үнэмшлээ сайхан ярьсан. Би итгэл үнэмшлээ ярьсан. Мөн үү? Тэг яг тодорхой хугацаанд дараа угаасаа. Би судалгаа суурилж ярьж байгаа тийм. Би маш их юм судалчаа сүулдэ бүр залхаад нэг зарчмын ойлгоцсон бол одоо юм гэсэн үг байхгүй да. Модыг үзчихэд байна шүү дээ. Хайлас мод. 5 сард ингээд навч өвчөөг өгөөд тэгээ 6 сард ингээд цэцгэлдэм бэсгэр нэг ойлгочвол дахиад тэрийг дахиж ярих хэрэггүй гэдэг байхгүй да. Тэг би ерөнхийн дэлхийг байгаад байгаа 100 жилийн санхүүгийн системийг ойлгоцсон учраас одоо яриад байгаа. Тэгэл одоо яг маш хүчтэй энэ хятадын дижитал юм яаж гарч ийн? Оросын дижитал рублээ яаж холбож ийн мөн үү? Тэгээ тодорхой 8 бүс одоо шинэ үед дэлхийн гадаад худалдааны бараг 56-7% доллар дээр байгаа бох. Гэтэл бодит байдлаа хятадын бараа шинэ 33-4% байхгүй юу? Хятад юу 20% гүйлгээ хийдэг ч юм уу? Эдний хорон том дайм болоод байгаа бохгүй да. Өөрөөр хэл хятад өөрөө үйлдвэрсэн бүтээгдэхүүн дэлхийд 33% таар харагддаг мөртлөө
Яг төлбөр тооцоо нь 20% нь юанаар хийгддэг ч гэдэг юм. Нөгөө 5 мөлөч чи хоорондоо зодонтой байгаа. Тийм ээ. Тийм учраас их олон юм би өөрөө мэдчихэж байгаа. Энэ үндэстнүүд харин тэр мөнгөнд тэмдэгтээ үлэмсэрүүлэх зодоон яаж ялах вэ гэдэг нь дотоод руугаа анхаарах хэрэгтэй болохоос биш. Долларын эзэдэг үзен ядах маягаар явахгүй. Яг долларын эзэдэг үзен ядах үгүй чамд сони юм. Чиний судлаад үзэж чинь хазарууд гэд нэрлэгдтээ. Их ирэх ч ёстой. Тэгээд жүүдийн шашинд ороод жүүдийн хаадын гэрүүлтэд гэрлээд явцсан. Энэ долларын эзэд мөнгөний эзэд бол чинь манай ухсааны хүмүүс ч бас байдсан шүү дээ. Их эвгүй байхгүй. Ер нь судлал их сонь сонь юм байдаг. Тэгээд тайлбар судлаад юм дээ заяо. Ер нь одоо байдлаар Рочерд Рокфеллерийн гэрүүлгээл яригдэд идэг шүү дээ. Тэд нэр дунд манайхантай холбоотой 1,000-2,000 жилийн өмнөөс холбоотой хүмүүс ч бас нэлээд байдیں۔ За тэгээд энэ өөрчлөлтөө хийхдээ их боломжтой сайн судалж хийгээрэй. Монголчууд маань ч гэсэн энд их хэрсүү хандаарай. Яг тийм ингээ харъя. Одоо ингэч одоо яг үүсэлт олон дээр. Дуусгах дуусгаад цаг маань нэлээд өөрчлөлтөө хийхэд энэ өөрчлөлтийг хийхдээ энийг хийхин тулд хоёр нам нэгдсэн. Энийг хийхин тулд Начаас тэр амар өөрчлөлт байна. Тий, энэ хоёр дараа хоёрын нэг зурсан. Түүхэн өөрчлөлт учраас маш эвгүй. Эвгүй мэйгүй тэгээд надад санагдаж байгаа. Тий, надад тэгсэн. Тий, хамаагүй. Тэгээд энийг хийнэ. Энийг хийжж Монгол төртөө ард түмэн эзэн болсон байгалийн баялаг бүх юм да. За тэгээд энийг хийхэд тулд хоёр нам нэгдсэн. Тийм учраас би дэмжсэн. Би тэгээд дэмжиж цаашаа явна. Энийг нэг л цагаан цаасан дээр хараа. Бараг социализм хийх юм их хөрөлсөх дарга зөвшөөрөөд юу хараа зөвшөөрсөн. Дахиад бодлоо бичээ. Социализм коммунизм гэж юм байдаггүй. Одоо эсвэл биш тийм хараа. За. Одоо дахиад түгүүд би хэлчихэ. Сая Клаус Шваб гэж. Даусын клубыг олон жил удирдах байгаа нөхөр байгаа. Клаус Швабын COVID-19 and Great Reset гэж ном гарсан байгаа. Тэрийг үзье. Тэр бол жинхэнэ утгаараа дараагийн коммунизмыг байгуулах гэж байгаа мөнгө хүлэгчдийн зайлаа. Тэгэхээр бүр өвшөө нарийн юм хэлээд өгч. Монгол яг миний хэмжээний судалдаг хүн одоохондоо байхгүй. Яг тэр төрлийн зөндөө номтой юм аа. За. За. COVID-19 сая гарсан, дөнгөж сая гарсан. За. Great Reset. Баярлалаа. Тэрийг судлаад үзчих. Тэгэл битүүрийн маргааныг сайн үзчихэд монголчууд маань neoliberal онол ба зүгээр сайхан монгол ухаанаар судалчаад юм аваа гаргах гэж байгаа гэдэг юм аа бодоод. Монгол ухаан. За. За. Тэгэд үзээрэй гэдээ бас үзчих. Тэгэд бид нар энэ шинчлэгийг хийнэ. Хоёр нам нийлдэг маань шинэ үндсэн хуультай ард түмэндээ байгалийн байлгыг авчигэ. Мөнгө хүлдэг тогтолцоо нь салгая. А тэгэд жинхэнэ утгаараа ард түмэн шууд төрөө сонгодог бол гэсэн 3% төлөөл нэгдсэн шүү. А энээсөө хэрвээ хөрсгөн эргэж буцвал нэг хөр нь эргэж буцвал би ч гэсэн тэд нартайгаа тэмцэн. Надад хэн нэгэн үнээс тийм албан тушаал алдар нэр юу ч хэрэггүй. Би хөрсгөхөөс гойхом надад байхгүй. Одоо тэгэд ард түмэн төрөө шууд сонгохгүй гэж үзэж байгаа юм байл. За. Одоо шууд сонгохгүй байгаа шүү дээ. Шууд сонгохгүй байгаа шүү дээ. Юу гэсэн үг? За чи ерөнхийдөө чи шууд сонгож байгаа юм уу? Сонголт бол саналаагүй сонгож байгаа. Их хурд судалтаа нам нэг хүний нэрийг тавьчих тэрийг баталгаажуулж байгаа байхгүй юу? Үжэнкогийн чи арчсан нам нэрийг их хурд судалтаа очиж тавиад үзтээ. Илбэг дөржиг тэгээ үзтээ. Тэр сонгол гэж юу хэдэ? Миний 10 жилийн өмнө нэвчүүлдэг үгүй байхгүй юу? Жинхэнэ утгаараа Монгол улсын ерөнхийлөгчийг ард түмэн дундаасаа хамаагүй 25 энэ дэр байж байгаа. 25,000 хүний гар ус цуглуулчихвал өөрөө дэвших хэрэгтэй хүртэл байж байгаа. Үнэхээр хинди өөх гээд байгаагаа сайн бодорой. За баяр та. За баярлалаа. За үзвчтэй улаан бал ярьслагын төрөд өндөрлөж байна.